Би чам татагдсан. Яриа юм юу шүү? Миний ярих уу шүү? Чи нэг юу нэг сонин газар руу ороод нэг хөөгдөд ингэ гүйсэн үзэн гэдэг. Тэр яг юу болсон? Энэ анх тэр комеди дээр ярьдаг үсэн. 2015 оны 4 бүлэг 5 сард. Юу санаж байна? Сайн жийлч тэ. За ам. Гэтэ тэр яг үнэн болсон юм. Болсон болсон тэр. Яа яасан юм? Үнэн л юм. Үнэн. Аа чи өөрөө ярил та хутлаа нэг. Уу яг хоо юу? Зөвхөн бүгд тоглодог байсан. Тэгвэл яг багийнхнаараа явж хагаад тэгсээ бүгдэнд нь жохоо мөнгө байгаа шүү дээ. Тэрийг нийлүүлж хагаад нэгээга тэр нь бол хүүхэн баштай газар руу оруулъя гэж ирсэн байхгүй. Одоо манайхаар гуулгаар орсон. Гуулгаар тий. Тэгээд тэрэн дээр бүр хуруудж хагаад 20 гаруй багийн чекандар хуруудж хагаад яндоот нэг нь үлдсэн шүү дээ. Тэгс чи би тэр яндоод нь үлдсэн байхгүй. Орохоор боллоо. Амдрал таах удаа шүү дээ. Чиний хөлбөмбөгийн багийнхан чинь японод юм уу монголчууд юм уу? Японод. Аа. Тэгээд нэг баштай газар руу оруулсан. Тэгээд би чинь ямар газар юм мэдэхгүй байсан чинь намайг нэг газар руу хэрэг болоод бүр баахан готож тойрч бол оруулахгүй. Тэгс чи тэрэн дээр нь SM гэж бичсэн байсан байхгүй. SM. Дүнгүүд нь би тэр чинь бовны хэмжээ гэж бодохгүй. Тэ? Small, medium гэд ээл нь хаана байгаа юм гэлтэй. Аа за. Буруу газар яваад байж дээ. Тэ би чи Японд дотор лазарх штэ. Аа. 20-с дэш шүү тэ. 20-с дэш тэ. Оо юу яриа. Яна. За. За тэгээ яа. Оо за за за. Тэгсэн чил яваал орохгүй. Тэгсэн чил нэг Япон яг менежер юм гарч ирсэн. Сайн байна уу? Ямар үйлс нэг сууч ингэж чил. Aim гэж байна. За. Тэр нь одоо ээл нь байхгүй юм. Эмд л орох байлгүйтэй гэж тийм. Яг мосо япоктуудыг одоо бүлээд бүлээ алаа ичих үедээ гэж айж байгаа юм чи тийм. За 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 за. Тэгэл яваад орсон. Тэсэн чи нэг гоё ягаан өрөөрөө оруулж гин. За. Ягаан өрөөнд нь орлоо. Нэг хүүхэн орж ирлээ. Коноп гарлаа. Гоё хүүхэн байсан уу тийм? Айгуу гоё хүүхэн. Айгуу гоё хүүхэн. Тасрын хүүхэн. Тасрахаа бүгд. Хараад юмаа гэл тийм. Аа. Тэглээ. Тэгсэн чи нөгөө хүүхэн чи хуцаа тайлгав гэж чинь. Ямар котой маш шата. Э то. Юу гэж хэлсэн яг япон? Фкууныг хасаж гэж байна. Фкууны ямар котой сай. Ямар жижиг юм бол бэ? Орон бизнес. Чамайг яг орж ирсэн чинь гэсэн. Ирашимас гэсэн. Би ихлэд рүүрэнд дор хүлээж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо аюучын дээр гиний дээр захиалсан хүүхэн маань ирж байгаа. За. За ирд орж ирлээ. Коноп дарлаа 20 минут. 20 минутаас гал уурсан бол та хувцас тайлна хөтлөөч гэл тайлна шүү дээ. Их хүчээр суудчихлаа. Нөгөө хүчээр тэ гинт гав мог гаргаж ирэл тэ за үү гэдэг чи ташуур гаргаж ирж байна за үү гэж амар том хийвэл ихтэй гаргаад ирдэ нэг л хэрэг биш тэ за тий за энэ чи одоо юу болох гээд байна л гэсэн чи гинт нөгөө хүн дөрөн хөл гэж авд юм тэ за чамаагүй тий чи энэ тэнд камер байхгүй шүү тэгэл гарна шүү дээ өөсөө тэ доги стайл хийл гэдэг тэ доги стайл юм байлгүй тэ гэж бол тэгчээл хүү амьдтан тэ энэ охиныг л одоо бас чи байвал босны яах вэ гэж бодчих шүү дээ нуруун дээр их шигч байгаа хөөе дүүглэрөө дүүглэрээ ёо яайга босоод ирсэн чи ташуураар нам хус тэ хэн чамаг бос гисэн ингээд бүр амар муха яг японоор ингээд муха хахир ирсэн нь чамтай тий одоо яг л яг юу гэж хэлсэн яг яг тэр хоолны өнгөөр нь хэлдэг би ч тэрийг яриад яа юу гэж хэлсэн яг японоор юу гэж хэлсэн дарига тат хийж дануул гэж байгаа байхгүй аа дарига заваа дарига тэгэл би чи зодуулахгүй чи зүгтаа гүйж байгаа шүү дээ. Тэгвэл та нар төсөөлөв нэг нүцгэн залуу. Юу н тим секс бодох уу? Юу секс бодох вэ? Ээж аваас уунд баг зодуулж үзээгөө бачих гэж чи нэг нүцгэн өхөнд ташуурдуулаад зогсож байгаа юм уу? Аа. Тэгээ нэг хөрөөгөө тойрол гүгээд байгаа гүгээд байгаа. Тэгс нөгөө чи хойс гүгээд байгаа. Ташуурж байгаа бүр манай Монгол малчтаас илүү сайн ташуурж шүү дээ. Ингэсэн бол ноо. Чи малч ташуурдаг. Аа, за тийм чи. Тэгээ яаж салав? Тэгээ яаж салсан? Гэхдээ яаж цагаа дуусталтай юм бэ? Цагаа тулчдаг бүр тийм стамина ч байхгүй. Шууд нэг менежер нь залгаад танаа хүнд зодоод таа гэж. Аа яа хай ийм хүмүүс байд юм аа гэж салгаж шээ. Тэгээ зүгтаал гасан гэдэг шүү. Тэгээ бүр зүгтаал гараа. Гэхдээ тэгээ гарын өрч байгаа байхгүй. Хин ч хамаг надад хүрэх шиг ахад намайг үшгэлж тэнэгтдээ. Тэгээд ерөөс тийм болоогүй тийм. Юу тийм болох тий. Би ч нэг сэтгэл зүйн хөхрөл мөхрөлтэй тийм юм гарч байгаа шүү. А чи буцаага хүч хэрэглэл болохгүй шүү тий. Гэхгүй тэгээ шууд цагтаад байгаа. Тэгээ би ч хувцас өмнө өмсөв. Гэхдээ тэр цаг хавьд босцсон байсан гэдэг. Босгүй яах гэдэг юм бэ? Босцсон гэсэн. 12 дэх яг л нэг ид нөгөө тий нөгөө туулаа насуу. Тий туулаа ичих гэдэг туулаа насуу байсан. Тэгээ гарсан чинь манай багийнхын бүр илгэнэ гэсэн юм зогсож байгаа. Тэр нь тэрнээс хойш юу нэг л жоохон ашилтай болсон шүү.
А тэгээ тэр нь болохоор medium small гэдэг байгаагүй мэн те. Тэг нь medium биш. Тэр нь S гэдэг нь sadist буюу зодддаг нь. M гэдэг нь masochist буюу зодуулдаг юм байл те. Тэг чи намайг альбаар тайлбарж өгөхгүй яг тэр. А чи S руу орсон бол чи өөрөө зодох нь шүү дээ. Би зодох нь байсан. Аа. Тэг би ойлгосон. Би хизээч тийм зодуулдаг төрлийн хүн биш юм байна. Овон гай нэвтрүүлэг байсан юм аа урбан ток. За ингээ урбан ток. Манай comedy lab-ийн яг жилийн дараа орч байна. О тэгж юм уу? Тий, бүтнээрээ яг жилийн дараа орч байна. Оо яасан бэ? Тэгээд бас нэг сонинтой байгаа. Шинэ кино юу? Хийж эхэлсэн. Би өнөөдөр үзсэн. Эхний анги нь үнгүй байлээ. Гордын үзэж чам давг сүмбэрлийн ганц. Тэг. Эхний анги нь үнгүй байл шүү дээ. Тий. 20 минут. Дараагийн ангиуд нь үнтэй бол явчихгүй. Тий. Тий. 20 минут өргөө гэж. Эхний анги дээр амраа харагдааг. Тий. Амраа байгаа. Манчи юу нэг л юу нэг яг ингэж байгаа нэг нь яг үндсэн жүжигчт нь гээд тусдаа. Манус яг туслах амарч нь туслах. Би туслахаар ороод би нэг анги манг дээр ороод тулгаан нэг анги дээр орж марсан тий. Тэгээд тийм хөх. Манс их хүнд байсан тий. Би дөрөв хүн байгаа. Дөрөв хүн байгаа. Ган хану манай зулаа байгаа. Би байгаа төв. Төв гэдэг тий. Тавлаа юм. Нэг анги 20 минутын контент үлээ. 22-оос 30-аас мочтой байгаа. Ян зэн. А яан зэрэг нэг хитэй. Хамгийн сүүлийн анги нь 40 минут хэвчтэй. Тэгээд бид чи эхлээд юу байсан те? Эхлээд шууд ингээд карантин. Одоо тэр чинь ихэд бол нэг хөл хоринд болоод байгаа л найзууд юм. Шууд карантинд орцсон байгаа эхлээд ерөөхд хийжээсэ. Тэнгүүд яг хаа яагаад энд цуглаад яагаад эндээсээ гарч чадахгүй байгаа гэдэг ойлголтоо үгээ. Тэрийг нэгдүгээр анги болгох пайлот гэж шууд үнэг үзцээд. Яг нөгөө сая хөл хорин шиг 5 хоног байж 14 хоног бол тэр мөр яг үл шүү дээ. Энд чи угаас яг хөл хорины үед хийгдсэн кино шүү дээ. А? Үгүй шүү дээ. Хөл хорины үед хийгдсэн байсан. Гэхдээ байсан. Амраа би ч нэг очих гэж боо юм болсон шүү дээ. Тийм үү? Тэгсэн. 11 сарын чинь дунд үеичсэн гэдэг юм. Би тэгсэн. Цагдаа нараа баривчлах гаа. Тийм. Амраа чи зүхтээгаа цагаан утсан сүлж явуулсан. Бид чи шууд эндээ байршиж байгаа. Тэндээ карантин. Тэр чинь нөөний хамгийн өндөр. Тийм. Бидний тайцсан. Бэлдсэн тайз үстэй. Айл бол биш шүү дээ, тийм. Амар том тайз байсан. Тэр 3-4 өрөөтэй тайз байсан. Хаган фильмс төр. Аа. Гоё л шүү дээ. Нэг зүг амар хүүт өөр нь агуулгахгүй. Амар хүүт. Тэ манайс ч нэг гэрт байгаа шиг байх хэвээр. Хэвээр энэ шорт бандаа шүү дээ. Шорт банд подкасттай гэдэг байж байгаа хэвээр. А бас нэг юм асуух гэсэн. Тэр нөгөө нэг уугаад хилдэг шүү дээ. Тэгсэн чи тэр чинь нөгөө нэг ингээд эхлээд архи нь харагдаж байгаа дараа нь таглаж илээ. Тэрийг анзаарсан уу? Тийм анзаарсан. Яг л юм хүн жижиг жижиг алдаанд байгаа байх. Тэр нь би цаад утгаар нь бодоод албаар ийм үзэлж байгаа болов уу гэж бодлоо. Тэр хагаг байсан чи ямар анх мэдтгэл юм бэ? Мэдтгэл харамгүй гэл нэг юм те. Джейми шалж илээ. Мэдтгэл юм шүү. Чи спонсор юм уу? Гүүг. Спонсор олгосон уу? Тэр масайг тавьсан зүгээр доноо л өгсөн. Үзэж таа өвчтөө юм бижиж спонсор одоо боллоо. Гэхдээ кинон дээр бол алга нэр. Тэр үед чинь нөгөө яг арх хаацсан үед байсан шүү дээ. Тэгэд олдсон л тэр байсан баг тий. Арх чинь зүгээр шил. Хоосон шил тий дотор мосыг гээд. Заага хам киноныхаа нуудлыг гээд альга уусан гэж хэлдэг. Кинон дээр гэхдээ шууд арх удаг сцен байдгүй л тий. Жинхнээсээ. Тий. Тэгтээ нэг удаа нэг кинон дэрийг жинхнээсээ буудсан гэдэг яа брүслигийн хүүхдгийг. А тий. Яг жинхэнэ сумаар буудад алцсан. Брэндэн ли юу? Юу юм бэ? Тэ, тэ. Макрофон. Каузын нөхөр яг тэгэд кинон яг сүүлийн сцен гэж байна. Тэр чинь сургалтын сум байсан гэсэн шүү дээ. Тэр нь зүгээр нэг эцэгтэй юм нөч байгаа юм шиг. Тэгэд кинон юм гарч гардаг гарах. Ам аамир. Тэг юм басна шүү дээ. Чакич ингэ брүслээ чинь өөрөө бас кинон дээр толгойд гимтэл аваа дараа нь үлдсдэг. Эхлээд унтж байгаа гэж. Харт амх хитрүүлсэн гэдэг юм шиг. Гүм. Тэр чинь харт амх гэсэн л юм чинь. Гаасыг хэтрүүлээд юм бичээд өгцөн. Тэр угаас юм. За яг кинон яриа дуусгах. Тэгээд 9 анги байгаа. 7 хоног болох нэг юм уу? Бүгд орцсон. Гүү зүгээр орцсон байгаа шүү. Одоо үгүй л одоо яах вэ? Багцаар наавал амар юм биш үү? Багцаар нь тийм байна. Шууд одоо 8 анги авчих нь шүү дээ. X Max гэх юм байх дээр ганцхан багтаараа. Ер нь бол манай киноч яг ийм шүү. Яг нэг тийм ашигын бус юм шиг байна баг бодлооч. Сүүлдэл бодлоо. За яаж? Ингээд одоо Innovation гэдэг талын авчиж байгаа тий? Scam media чинь тий? 50%-аар. Угсаар тийм байд нь шүү. Ер нь бол лаунж байгаа дөрвөн 1000 яваад байгаа. Тий, 1000 яваад гэж байна. Гэтэл энэ ч олон улсын жишгэл юм билээ л тий. Тий, олон улсын. За яг бараа бай. За ингээд талны яваад үзлээ. Тал нь үлчв. Тал нь үлжиг манай production та хувааж авч байгаа. 500 наар ч. Батар. За тэгээд татвар матар 400 сас орж иж байгаа манай. Нэг хүн үзлээ гэхэд тий? Нэг ингээд. Тэнгүүд трийгэ
Тогос хүмүүстэй хуваачиж байгаа. Амраа амраа. Хүүхд гişüüдтэй хуваа штэ тий. Манайх ч аргуула. Хүний 40 төгрөг бол та. Тэгээ тэр киногийн жиг тэр тайдны зардал мал гэж мангар их зардал байгаа. Одоо тэрийг нь олсон тий. Тэгээ хүмүүс 10 төгрөг байна. Биш тэр чинь спонсор бүтээг үхэр өөртөө гацсан. Өөртөө. Юу яг амар сони бас гинтл хану. Хяно хин гэж ороод ирсэн шүү дээ. Гэхдээ яг энэ зэрэг продюсер юм уу? Гэхдээ зүгээр би зүгээр энэнийг. Аа та юу гэх юм бэ? Гэхдээ яа зүгээр ах таа. Аа та 2 сар 3 сар бүтээх үгүй ч гэдгээр хугацаачуд гэсэн. Ингээ тэр үед чинь нөгөө шинэ жил болох гол ингээл бүх хүмүүс ингээ янз бүрийн хийх. Зүгээр гэртээ суугаад байгаа юм шүү. Тэнгүүт нөгөө юм хөдөлж байгаа юм. Тэгэл хий мийгээл тэгсэн чинь манай хагныхан бас яг ижилхэн юмнууд ярьсан байсан. Тэгээ хоорондоо яг гой зөгцөөл за тэхүү ингийн тий. Тэний зүүн хийдэг гол гэж байгаа. Тэгээд пап гэд орсож байгаа юм. Гэтэ юу амар гоё экспириенс те. Би бол яг тэрэндээ амар баяртай байгаа. Ганц л эмхтэй жүжигчтэй байсан уу? Тий. Ааха. Ситком чи нөгөө яг энэ комедигийн бас нэг юм 22 21 төрөл байгаа ш. Ситком байгаа. За тэгээд скетч байгаа. Скетч байгаа. Роуст байгаа гэдэг нэг төрлүүд шүү дээ. Тэр нэг баг. Бид ер нь зүгээр нэг үсгийсэн гэж бодоол мөрөөдөө л. Хууныхаа ингээд олон 100 200 300 сая хүн амтай одоо Америк Америк битний газрууд ингээд өөр өөр хүмүүс хийдэг юм шүү тий. 200 сая хүнтэй Монголд одоо манис зүр хийх хүн халуун шүү дээ. Тэгэх нэг энийг хийх хэрэгтэй. Дээ яг энийг зүгээр таслаад яг зөвхөн юм ярьсан болоход тавьчих. Одоо бид нар ч скетч хийж эхэлж байгаа тий. Скетч хийгээд үзээд байгаа шүү дээ. Кино зохиол дээр анх ажиллахад яа уу? Кин ажилласан юм. Ер нь баг зулаад уу. Энэ тулаад уу. Тэгээ бичсэн нөө тий. Бид гур ерөнхийдөө нөгөө яа. Юу байсан? Ингээд бид ажиллаа. Тулгаа бид хийж яагаад нэг юм үйл явдал ярьсан шүү дээ. За нэг анги дээр нэг анги дээр ингээд таа. Ерөнхийдөө нэг ийм юм болчих гэж яаж. Тэнгүүдээ тэрийг ингээд хуваар. Тэгээ тулгаа ерөнхийдөө бодо за ингээд гингүүд бодхой бууж байгаа бичээд бичээд. Тэгээ нэг 4 5-аар баг бууж байгаа бичсэн. Тэгээ бичингүүд чи манай хэрэг чи нэг 5 6 хуудаслам гарч байгаа. Энэ тэрийг дахиад хаган руу болгонгөө тэрийг дахиад одоо жоохон дэлгэрүүлээд одоо энд нь ингээд кадр сэлбэ ийм бол ингээд спринтлэй болгоод дахиад 10 удаа уцуулаад тэгээ тэрийг юм. Тэгээ тэрнээр бид нэр өөрсдөө бас нөгөө яг комедиануудынхаа зүгээр панц центр нэмэл. Жоок мөг жоо. Дугуй юм бас нэг жоохон баа. Зөвхөн юу сүүс мөс төгсөн. Би радиод л үзийг төгсөн. Сэтгүүлч юу? Гөө би жүжигчүүд төгслээ арилгач. Мэргэжлэр ажиллаад явчихлаа. Юу вэ? Мангар одоо мэргэжлээ. Жүжигчүүд хөдлөх найруулагч яа гэж байна? Яг айгүй. Гөө манай санжаа яг байхгүй. Санжаа ч бас радио төлөс. Манай сургуульч ингэсэн байхгүй юу? Жүжигчүүд хөдлөх анги гэж 2 жилийн 2 эсэл. Тэгэхээр чин санжаа танаас сургууль хэрэг чи 2 баг 1 энэ жоохон дэш яха. Чи манай өмнө телефон юу? А телефон. Сүүс ба зулаа гэдээ бас Тэр чигээр 6 юм бөл. 6 нэг цаг үеийн тэр 6 айдл сууд шүү дээ Монголын. Маш олон зүйл надад сажиг үү. Сургууль дээр харж байгаагүй. Гэхдээ би ч бас нэг ойдон бахта тэгэл очдгүй. Тэгээд нэг ойдон бахта тэгэл нэг тэр хааны энэ хааны гэхгүй тэгэл нэг ингэж явжид гэсэн болохоор нэг амирх юм байна. Хөөд айгүй од. Тэгвэл санжаач өөрөө зурсан. Тэр радио чи залуу малуу харахгүй. Тий, харахгүй. Үгүй би тийм юм байгаагүй. Хинч энэ хэрэгч харахгүй нүгэл алхачихэд хүмүүс хэрэг хадаг байсан. Үгүй эсвэл санжаа сургууль дээр ирдэг байсан бах уу. Би бол зүгээр мөрөөрөө л байсан. Мөрөөрөө. Чи тэгтээ санжаатай таарлаг уу нэрэг болсон бах. Ой. Заагаа. Яа, скота. Ундаа хүм. Яа, багшуу. Ундаа хүрэх яриж шүү. Эй, ундаа. Ундаа шүү. Наа чамаа бэрдэл гэж бод. Ундаа яах вэ? Ундаа яах вэ? Тийм дээ би юу. Санча ундаа яах вэ? Зүгээр л хийсэн шүү. Ой, зот. Бат чинь зот. Өөр их хэлж байгаа зот. Да да. За, буцаа кандон доор яа. Их ч ингэдэг нэг эссэн гэдэг шиг нэг одоо ангу штэ. Нэг анги зүгээр нэг нүүрэн дээр л багтчихэв бичгээр. Нэг минут. А тийм байх юм лөө. Тэг, нэг минут нэг нүүрэн дээр.
Алдарч ярэ хоёр ч бас юу юм бэ? Ситком зүтэй тий. Тэр бас хөрх шүү дээ. Ситкомын тэрний юмуд нь аюу гоё. Тэр гэрэл өнгө итэр их гоё үлээ яасэ. Зүгээр шууд ингэж том студид ингэж гэрлүүдэд тавиад камер баймраа нөгөө нэг камер тавиад бүхэд нийр зэрэг яваалаа. Нөгөө төөгийн ажлын камер баймраа тавьсан үгүй юу? Зүгээр Black Magic гээд Black Magic. Аа. Гэтэл Black Magic сайн л да тий. За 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 тавиал юу вэ? За одоо тэрийг нь авчаа. Бага 10 хэдэн камер биш үү? Тэгэл нэг шат. Гүйд андаа зүгээр зөвлөгийн туслах дүрд л тоглох шүү дээ. Аа нэг гоё заа туу. Чи ч юм хамгийн гоё дүрмүүд нь. Жижиг кам байдаг юм. Уцрлын сүулт нөгөө юу явлаа? 25 дуус сүултл үзэр. Яа юу юм? Гүйд энэ дүүэлгээд манай солонгосор чи ч юм аймас бол. Юу гэж яцсан? Биг байх. Тэр үед чи би юу вэ? Чамаас бүр дүү исэн шүү дээ. Тэр чинь нэгэн дээр үү? Дээр үү? Би чи 2010 онд өгөөж хассан. Гэтэл ингэ өөрөө харсч бас амар хөгшин стилтэй байсан мэл шүү. Тийм үү? Нэг 20 гараад хүн дүмж нэг махалч хилдэг шүү. Нэг дээр ингэ бүр амар ингэ махалцсан. Тэгээ юм дандаа юм шүгэр батыг бэрэг юмсан шүү. Тэгээ тэр дээр яасан? Сонсоор дуудаад. Гэхдээ дуу мод авч ил. Манай дүүл намайг авч авсан юм уу тэр дээр. Одоо араа солонгоснууд бол Big Bang Bang од болж ирсэн. Хару хару. Тэгээ би ч чинь тэгээд ундаас нь явчихсан шүү дээ. Гадаа гадаа шиг явчихсан. Тэгээ. Аа чи бүр бүгд нэг би үнсэн юм аа. Ухраад байгаа. Очил ах маань Сингапурд сургуульд явсан. Аа сургууль нь болоод. Өдөр бүр уцмц оролтод битгэн. Хөөе. Гэвч яг чиний уучлаарай YouTube-д хайгаад. За яшгаа. За одоо бүр. Тэр YouTube-д бол байхгүй. Тэр ингэсэн байхгүй. Сайн яг юу болов? Urban Talk юу? Ингээд тусдаа гарцсан. Тий. Синийгээр гарч байгаа. Urban Talk синийгээр гарч. Urban Talk зөвхөн сонсох. Urban Talk зөвхөн YouTube-аар. Учир тань. Тий. Тий. Орой тусдаа YouTube channel-ийн цаа. Тий. Тэгсэн харсан шүү дээ. Учирлал Talk маань хийж байгаа шүү. Орой юу хийж байгаа? Реклам. Яг миний хувьд учирлал Talk хийж байгаа. Тэгээ нэг хийж байгаа. Тэгээ тэр намаа хэр сайн мэдэх вэ? Тэгээ бид нар бас нэг Улаанбаатарын инсайдер гэдэг төсөл байгаа юм эхлүүлж байгаа. Тэр байгаа. Тэгээд Санжаагийн нэг 3 контент эхэлж байгаа. Аа, Санжаагийн контент. Санжаагаар илүү нөгөө нэг залуу хүмүүс спорт спорт байх тийм. Би нэг юм явчих. Тэнийг асууч юм. Санжаат хоёрыг хэн давуу ихтэй? Аа тийм. Хэн давуу ихтэй? Тийм байхгүй шүү дээ. Чи нэг Санжаагаар гэж жоохон чирж явж явж байгаа юм зүг тийм бодол байдгүй. Үгүй. Аа. Тэр яг Санжаа мяга шаагаад байна да. Одоо энэ мөг аваа явахгүй байхгүй. Тэр чинь Instagram-аас тэр чинь юу юу? Бид нар шал тусдаа шүү дээ. Жохон чирийн дээш санагдах. Амар од шүү дээ. Ясайхад ясайхад. А тэгэл юу? Манай production бас Тэнгэс ахын нэвтрүүлэг дээр ажиллаж байгаа. Тоочтой нэг юу яваадс тээ. Тоочтой Тэнгэс ахын нэвтрүүлэг T-Live гэж явж байгаа. C1 дээр бас давхар гаргадаг. Гэтэ бид нар ямар нэг телевиз тариал зүгээр л өгч байгаа. А тэгээ дийл нь ямар яа? Дийл нь ямар яа? Дийл нь 50 50. Тэрийг бол 50 50 шүү дээ. Тэгэл. Ер нь тийм л байдаг шүү дээ. Хаач тэгэл. Санжид цэлээ өгдөг үү гэж. Одоо тэр бүр wire. Хайтаа уу гэж болно. Санжид яа гэдэг юм бэ? Аа тэгээ ингээд хэлчих. Ер нь санжид ч бүр ер нь юм октоудын дунд их алдартай байлаа шүү дээ. Бэсэн байлээ. Тэгвэл яасан бохгүй юу? За 2 жилийн өмнө би ч нэг хаяа улаархаар хөл мөгийн талбай дээр ч гүйдэг хөхгүй. Зөө. Түү ийм үгүй зүгээр хаяа өглөө гүйдэг хөхгүй. Тэгээ гүйжсэн чил араас нэг хит өгтүүд дагаал зааж магаал ингээл гүгэлэх лээ. Чамаа хөөж байгаа. Хизээ вэ? Чамаа хөөж байгаа. Хөвжлээ юм. Араас гүгэл. Араас гүгэл. Араас гүгэл хөлсөн хөхгүй. Тэгээ би ч гэдээ бас юу болч юм аа. Хутлаа мдэггүй царинлал гүгэл. Тэгсэн чи араас хөө яхаа гээлт гэж. А яс гэсэн. Та нөгөө нэг зурагтар гардаг ах үтэй гэж. А тий гэдэг гэсэн чи. Та санжаа ахын найзтай гэж тий гэж. Санжаа ахын фейсбુક нөгөөч гэж. Санжаа гээд энэ охтууд өөрсдөө хүнийг ивддэг юм биш үү? Хөөе би энэ тамаа гэж зүгээр хэлсэн шүү. Яагаад манай
ханжийн октоудаас болчих тээ. Гүүгүү эвдэрсэн ч байхгүй зүгээр ер нь өөртөө зулаа ер нь ханжийн эвдрээгүй шүү дээ. Тэгж залуу малуу хоноос гүйж үдсэн тохиол байгаа юм. Би анхны хараа хоноос үдсэн. Үсээс одоо нүгтэй болсон агуу хөтөл. Гүүгүү хаа мэдхгүй одоо мэдхгүй шүү дээ. Одоо юу цаана? Одоо юу гэдэг юм бэ? Одоо мэдхгүй шүү дээ. Хамгийн нэг нь хэдэн жил үргэлж гсэн тоо? Гүүгүү энэ хүрэх юм шиг бай. Намаг таогоогүй. Өтөө. Ихэн гоё. Аа, өтөө өчгш. Мөн аа, өчгш шиг. За, чиний 1 жилээ болох ч бас тий. Тий шүү дээ. 1 сарын 4 сарын 3 сар шүү дээ. 3 сард болно. Яг жилийн бүр нялга аригтэл зохион байгуулгаа зөө. Чи нэг шинэ жилэр шаа гэдэг шүү дээ. Тий. Бөөнөр зүгээр ингэ нүнгүү аригт тавьчихгүй ууй заяа. Үнгүү аригт тавьчихгүй. Гэхдээ бүр тасарчлаа тэгж муухай уухгүй зөө. Гой ингээ хай болоо. Тэгээ мачин би ингэн зөө гой уус төр мөр ингээд урлаг мурлаг нийгмийн айгүй гой гой залуучууд бүгдийг нь урьж байгаа гой. Хоорондоо танилцсан. Хэлж байгаа юм уу? А? Тэгээ хосорч амаг дуудаа л та тийм ээ. Нөгөө бүгдийг нь гой танилцуулаад. Манай нөө халааттай. Отгонбаатар. Отгонбаатар дуудчих л та ирнэ штэ. Би бүгдийг нь гой дууч. Нөгөө зочин. Сумын одоо ирнэ шүү. Сумын одоо руу. Сумын. Ямар сум? Оо сумын шууд ирнэ. Сумын дээр надтай тийм ойр юм уу? Сумын битүүчийн хануугаас ууж амар ойр болоо. Бид ойч юм уу найдсаа сүд өгс. Сумын битүүч. Тийм. Би уцаар яриаг уу. Уучсаар уу гүш гүш. А тийм үүш. Сумын ч одоо цаадаас бас ажил төрөл бүрлэн хилдэггүй танд. Хойло дараа нь буутрууд хамтаа шаад. Оо бүр үү. Оо тийм болсон юм уу? Буудал руу орж болохгүй гэж хэлгээ болсон юм байна. Сумын буудлын сурвалжлагаас холцоо. Аа сайн байна. Сумын найс. Одоо намын дараа нартаа уулздаг байсан. Бид нэртэй уулздаг байсан. Яа. Би хүмүүс нэг тийж одоо нэг тийм заавалжгүй нэг бий бий дээ дургуй юм байна. Тэ нэг дургуй биш. Буудлууд руу одоо орохоо болцсон мэт. Одоо болсон. Аас тийм яа тийм хамт орох та. Энэ одоо ах дургуй хэсэв байж байгаа. Бас өөрчлөгдөж байгаа шүү дээ. Тийм ээ, тийм. Тэндээ ч нэг тийм. Сумын гэдэгт амар дэжгүй зүйл. Одоо тэгээд би ч хамт дургуй зойлоо үзгүн үгээр зодтолно гэж ингээд яваад байгаа юм байна. Аа, эй хүү шиг тийм. Би яа юм ярэхгүй шүү хаа. Аа. Аа, эйгүүд бол яг тулуулал зодтолтой гэж бодохгүй зүгээр тийм сошиал юм идэх л хэрэгтэй. Аа, тийм л хөө. Аа. Гүүг тэгж бүс нэр ичи энэ одоо яг залон цохон энэ дэр би аа ямар болцоод байгаа вэ? Чам шиг биш. Бид нар хүн муулаагүй шүү зүгээр. Зүгээр наригчих. Йоо, гүр аимх болцоо гэдэг нь. Ер нь тэр нэг өдрөөс хойш ер нь яг аяхгүй болохгүй гэж боддог байсан шүү. Аа, тэгтээ тэр мэрч гайгүй. Ямаа. Өгчүүд яриад байгаа. Аа. Тэр өөр гоё сонирхолтой юм юу вэ? Намаа яриа нэ. Өөр одоо яг тийм. Одоо зөвмөр юу вэ? Сүлд Гамбатрийн троллууд хойлт боллоо. За алгуулж үзүүлдэг хүмүүс нэг Facebook дээр яг ингэ хүнээр одоо ингэ цус нүцгтэйгээр харилцсан мөртлөө шаа орж шаа байх юм байна. Багина юм шиг. Нэр Аа юу гэсэн нь хань үсэнсийн хасаар барин намаг гэж яа тийм таг юм уу төлбөртэй гэдэг тий төлбөр шин юм уу ямар ачаа гэсэн юм. Нэр өгдөг бол нэр өгчөөрөө үе. Авчмаар үгүй шүү дээ. Задлал нэр. Амт юм бол нэг уус төрдөө албадгүй шүү. Заваа. За за за. Яргэлтий. Тэгээд Гамбатар тгсэн. Тэгээд троллууд нь шууд нүгэл амар бүрэнгүүд бүрэнгүүд нүгэлтэй л ороод ирдэг юм лээ тийм шүү. Тэгээд ер нь ийм билээ да уустай болчих юм уу? Яг ийм бүр цаанаас төлөвлөсөн юм уус төрийн акцент бас болгоомжтой орохгүй зүгээр яг нөгөө тэр чинь ингээд цаанаас ингээд бэлтцсэн угаасаа сүнсд монголоор шин угаасаа л 20 30 гаруй ингээд суудсан байж шдэг шдэг тий 20 30 мууч одоо баг багтаа ордог юм шүү тий хажуугаар усрээд бол үрцэн тэгээ нэг юм ингээд юу яах нүгэлтэл ороо та монгол гэж би хэлэхгүй айгуул бариад ичин гадаад л яадаг байх хэлээ за жишээ нь яг одоо рио тэн тусч ч юм уу тий а цаагаар бол монгол гэж байгаа наврач гэсэн яг тий тэнгүүд юу болдог вэ гэхлээр жишээ нь нэг баг яцга гарч ирээд популистаад за тэгэнгүүтээ тэр нэг юу бослого мослог гаргаад арт түмний анхаарлыг май гэдэг тэгэнгүүт хаш нь ундаг байхгүй. Одоо унаас ааш. Тэгээ ундаг байхгүй. Тэр нь тэгвэл хинт хэрэгтэй вэ гэхээр те. Унтсан аншиг аваад дараа нь өө эдний хин уцраа олчлаа гайг болчлаа гээд буцаад өссөн шүү дээ. Тэнгүүд за тэгээ цаана өөр айгуу том бизнес явж яддаг. Тэр чинь улстай хайртай дуртайдаа биш. Гэтэл би Монгол гэж хэн нэгний нэрийг л өгөх та. Олон улсад үс яг тэгэлж явдаг. Аа, юг нь унах жагаад цаана бөөнг гэдэг яаж байгаа бутаа дээш гэдэг чинь өчнөө тэр бүмийн юу гардаг вэ? Юусе тийм юм байдаг. Тэгэхээр тэнд уустай хайртай хүн дуурайдаг байж зүгээр л тийм. Ингээ унах жагаа нэг бацкал дуурайдаг шүү л гэхийг.
киноо гарч тусгаад авах. Тэгтээ ганг тэгтээ сүулт нөгөө юун дээр алуулсан те нөгөө хүүхдээ барьж гардаг ээж дээр. Бас тас гэсэн маа манаа. Тэ яа хүүхэд барьж гардаг юм дээр ганг чин тэр хүүхний эсрэг тал зогсохгүй. Юу гэдэг баг хүн болгох шаас ганг хон те. Тэгэж чинь ер нь бол логик нь юм байсан байхгүй. Ганга өвчүү. Ганга өвчүү. Миний хамаа гэж. Хөөгөө гаргаж байгаа шүү дээ. А тэнгүүт одоо ингээ аваа гаргаж байгаа шүү дээ. Тэнгүүт нь одоо нэг ээж нь хөөрхөө амт ингээ хүүхдээ аваа тэрээр гарч байгаа байхгүй. Тэнгүүт нь тэр ээжийн тэгээ бас нэг бусад хүмүүсийн хүндэлсэн учраас гарч байгаа. Яг хоо одоо ингээ нөхцөл байдлын үед ингээ гаргаж байгаа нэр хүмүүсийн буруу боловч бас энийг зөвшөөрөөд хүлэн зөвшөөрөл гарч байгаа ээж нь мундаг шүү ухаан юм ярьчих чинь. Аста бараг чи инглээ теглээ гэсэн аа чи барьж идэв нэг уцтаж уцтаад боо чи тарь шиг шүү дээ. Уцтсан юм уу? Аа? Уцтсан шүү дээ. Үгүй ээ дугаараа дарслаад. Надад л тэрний тэр одоо хүмүүсийн нэг ийм хандлага байдаг шүү дээ. Тэрний амин сонир санагдаад болчиход байгаа. Би өөрийнхөө цогцлоор юу гэж хэлхээ өөрөө мэдчихье гэд ингээд хүний дормжилдог. Аа одоо юу гэдэг контент орч юм уу? Эсвэл янз бүрийн нөгөө хүмүүсийн үзэл бодлыг илэрхийлж байгаа сошиал дээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэхдээ эсрэг болон зүгээр эсрэг комент бичээл хайж гэрхтэй. Тэгэхгүй хүн рүү орж ирэх үүдээ хэрэлдэж байгаа юм тийм гац. Тэнгүүдээ энэ бол миний сошиал дээр хатчилж байгаа юм. Би өөрийнхөө юу гэж илэрхийлэх өөрөө мэдчих. Тэр хүмүүс ч бас ингэ давхар. Дүү давхаргаагаа онлайн дээр шаргаж байгаа. Манс хэлж байна. Бид ийм нөгөө нэг киноныхоо скомынхоо трейлерыг тавиад тэгсэн чинь бас яг хөө тэгэл нэг юм зураггүй юм байна л да тий. Нэг хачин лалрын юм чи энийг оюуны өмч гэвэ тэр гэж юм гээш. Лалрын байсан ч галтар оюуны өмч гэж. Юу ч юм бэ байга хондор гохгүй. Төвчтэй нөгөө нэлт болоод ингээд ингээд яг нэг цагийн юм үйл ажиллагаа болоод цэцээ мцээ ингээд гой дуулаал тэгж байгаа за хамгийн сүлд манаа ингээд анг үзүүлэх гэж байна. Нэгдүгээр анги үнгүү үзүүлэх гэх юм. Яг нэг цагийн дараа л үзүүлж байгаа юм. Тэгээд үйл ажиллагаа чинь. Амраа ясч. Аа, комо пистам хуцлахгүй юм аа гарга маа. Тэгээд үнгүү юм үзүүлэх гэж байна. Комо пистам хуцлахгүй. Амраа гонтор. Гэж яг хамгийн амар доор нэг бүх хэрүүл үсэж байгаа. Хүй бүр яг энэ Монголын ард түмэн намайг гэхдээ яг гей гэд бүр итгэцлээ. Манай ашиг газрын үйлчлэл одоо сондөр амьд л асуусан шүү дээ. Юм ярьчихсан чи нэрэ тэгсэн шүү. Аа би ямар ч гэн штэ гэж ад. Гэр би аа яах дээр тийм болт гэлээ. Энэ хүүхдээ ихтэй. Амаас дээрээс нь 19 настай найз одоо. Ой жи одоо болж. Настаа. Хурцсан штэ. 20 хурцсан штэ. 20 хурцсан юм. Дүнгийн сайн хурцсан. Аа хөөе болж. Амаасаас нь үргэлж сая одоо 10 20 хурцсан ба. Гэхдээ яг би зүгээр ингэж л бодчихсан л да. Яг яриага өөрчлөө. Би нөгөө prolod гэдэг нэг бичсэн байхгүй нөгөө намайг гамбаа гэдээ бичсэн чинь л намайг чинь л нүү юу оюу толгоогоо ярьдаг хүн байдгүй ээ хөрхийн нэг намайг чинь гомолг нь боо хөгж байгааг нь харсан гэдэг. Яг ингээд би баг ингээд өмдөө яг ингээд ингэж баг миний бүксийг харсан юм байна. Тэгтэл яг нэг юм боо ингээд цоолон гулгаал олжсэн чинь л тэгвэл ойл ингээд үрээ Эсгэ. Яг үгүй болчихлоо. Эмш яасан юм шүү. Яг миний хажууд ингээд лав өрөө зогчихсан юм шүү. Хүй амаа болоо. Зүрх болчихлоо. Тэгэл тэрийг яг сошиалд илчилж байгаа байхгүй те. Ингээд яг ингээд харсан юм шиг л үгүй те. Бүксрүүгээ баргалтай баг татаа бүрийн контент эсрэг энэ яриа дээр бүр сайжирчтэй юм чүжиг. Тэгэд хамгийн гол нь тэгцэн байна. Тэгэд яг би бол нөгөө битсэн шүү дээ троллууд гэж бод. Би бол гейми гэж хэлүүлэхээс бол юу ч ичдэггүй. Тэг яа why ичих гэсэн юм тест юм. Тэр чинь одоо зүгээр л хэвэн л нормал одоо нормалны л юм биз. Яг монголчууд ойлгох цаг нь болоо. Би урд ток нөгөө доор хамгийн бичдэг хүмүүсээс өөрийг гэж боддог. Тэр чи ирэхгүй хөөш. Тэр тийм юмс чи ирэхгүй. Аа энэ их туртаа хүмүүс байгаа. Чи чинь ингээд нэг тийм олны нэг дотоогийн комплекстаа гарч ингэж биш бүр ингээд чиний контент та нарын контентэр гэж мөнхийн бичээд хүм байдаг шүү дээ. Тийм. Бүүр ингээд таньдаг болцсон гэж хэлдэг. Тийм байдаг. Ман чинь нэг уншдаг юм уу? Одоо муулцуулах хэрэгтэй зүйл бүр ингээд үздэг. Оо гоё ба шүү өтер гэж хүм. Тэгээ одоо ах чи яагаад тэгэж өгдөг гэсэн юм бэ? Би нэгдэг чатал. Тэгээ асуугууд юу вэ? Яг вэ? Тэрийг одоо яриа яах вэ?
Ахгүй. Тийм юм байд ш нь. Тэгээд хүний үзэл бодлыг одоо хайх гэж. Тэгээд янз янз үзэл бодлоо. Та нөө сүүл би нэг тэр Netflix-ий би story нэрийг тавьсан та. Айгуу гой төхөн тэр баг. Тэр social одоо энэ Facebook, Instagram, энэ WeChat, энэ TikTok, TikTok энэ энэ платформуудын цаана энэ нарийн энэ хүнийг донтуулдаг тэр нэг юм яаж явдаг талаар амар гой төхөн тэр. Бид тэр Google, Amazon юу гэдэг нэртэй докюментар вэ? Чи үзэл та. Social А нөө Парис хилтэн хилтэн гараал уу? Үгүй үгүй. Аа. Ингээ утас хилцээ. За за. Сөвшлийн одоо яг энэ яаж ажилтдаг талаар. Тэг ингээ хүмүүсийн бүтэц санаагаар хуваадаг. Одоо энэ чинь нөгөө одоо нөгөө Social dilemma гэж байна. Тэг наад чи. Social dilemma. Энэ бол нөгөөдүүдийг ингээ янз янз хүмүүс яваа штэ. Одоо нэг л ангитай биш те. Буруу харга байхгүй. Тэд чинь ингээ өөрсдийнхөө комментар юм. Өөртөө үзэж байгаа харж байгаа юмнууд ийм үнэн гэж бодож явж байгаа байхгүй тийм шүү. А бид нар ч болохоор бас ингээд өөрөө арай илүү гүнзгий судалж байна. Мэдгүй зүгээр тийм. Ба тэгж хэлж болохгүй шүү. Өөртөө таанд энэ дэр гарч байгаа юмыг үнэн гэж бод яваад байхгүй. Тэгээ хоёр өөр үзэл бодолтой хүмүүс байж болно шүү. Тэг үнэн сууж байна шүү. Тэнгүүд яг тэдний яаж ажилтгийг ингээд заагаад өгчихсөн. А тэгээд Америкт дээр бүр аим том судалгаа хийсэн юм. Одоо хоёр аим том ном байгаа шүү. Нэг нь Republic нөгөө нь юу вэ? Democrat ном. Democrat ном тэ ардсан нам бүгд аим том байна. Тэрний ингээд бол бүх цагийн үеийн хамгийн амар юм үзэл бодлын divide хийсэн. Одоо нөгөө цалгалт нь амар олцсон. Хоорондоо би нэгөө үздэг үү. Нөгөө юу лээ? Redneck гэдэр гээд нөгөө харуудад дургуун. Antifa-нууд байна. Харуудад дургуунууд нь сайн нөгөө ордон мордын нийцлээ шүү дээ. Тэдний үзэл бодол чинь ерөөсөө яг Facebook дээр ч юм уу яг тэр өөртөөгөө үздэг хардаг юм дээр л байгаа байхгүй. Тэрний яг ингээд нөгөө social Facebook нь чи юм дуртай юм аниг үзгээд ингээд өгөөд өгдөө. Үзүүлээд өгдөө. Анаача Юу хоолны видео айгуу лайк тартсан. Наад хоолны видео минь үзүүлээ. Тэнгүүд яг тэринд үзүүлдэг. Тийм яг тэгдэж шүү. Тэр Амраг одоо Амраг одоо тийм шүү дээ. Баан юу. Амраг гомо гэдэг хүмүүс одоо өөрсдөө гомо юм хайж үздэг хүмүүс юм. Өгөө өгөө тийм юм шиг. На одоо юу тийм. Одоо чи зөв Гамбатар дээр жишээ авчих. Би тэр хүнийг муулаагүй шүү. Гамбатарыг нөгөө сайн хүн юм шиг үздэг. Гамбатарыг нөгөө айгуу сайн зүг юм хийж байгаа гэж бодож байгаа юм уу? Яг тэр хүнийхээ нөгөө зүг юм хийж байгаа гэдэг тийм мэдээлүүд л өөрт нь харагдаад байгаа. Өөрийнх нь тэр нөгөө нэг найз нөхдийн одоо юу гэдэг чинь хүрээлэл нь бас тэр хүний юмнууд шэйрэлдэг тэрийг зөвлөж гэж харж байгаа. Тэгм учраас тэрийгэ зөвлөж гэж харж байгаа. Зөвж өгч болно буруу ч өгч болно хамаа байхгүй. А нөгөө мань бит бас яг нэг өөр өөрсдөнтэй гэсэн хүмүүсүүдээ хараад тэр хүмүүсийнхаа энэ бас зөв л байгаа гэж бодоод явж байгаа. Тэгэхээр амар юу нүд үзэхтэй юм бэл шүү. Яг тэр сошиал дээр хитгий ингэж донтол асуудал тэр нөгөө хагарал энэ тэр яг тэрнгээр үсгдэг. Тэгээ ямарваа нэгэн улсад ингэж янз янзын асуудал үүсэмээр байвал зүгээр тэр улсад дээр Facebook-ос тэр алгоритмыг өөрчлөлт асуудал болж байна. Одоо тэрнээс одоо сүлд Филиппинд муслим гаруудыг халаад Азийн Филиппинд ч тийм 700 сая муслим Филиппин дөрвж байгаа байхгүй. Яг тэр тав тийм докюментар үзэр тэр бас мангац. Филиппинд яг тэгэхээр одоо би нөгөө дилема хийж байгаа хүмүүст одоо хаант шилэх гээд миний гомо гэдэг дээр би тий хагалтцгаагаа чи. Одоо тэгээд би одоо юу ч үйсэн дүүссэн. Бас тийм Ата гомо бишгээд аа олон нөгөөд ин гүнзгий юм шиг шээс тээ муухан аа би яг хай хай яг шах үрийн олон гүнзгий юм шиг хай хай үйт юм уу үгүй нөтр манай ажлын хүн зүгээр надад бүр тамхины цэг дээр бүр амжилан ганаширдаг гэж байна ширдэг А яасан гэв би нэг ажлын шумарын бас ухчих юм баг гэсэн чинь айгүй тийм сериосны юм баггүй. Шунлаад байлж байгаа. Тэгсэн чинь гоо сэт дээр тарсан. Тарсан. Оцсон нэгтэй өдрөө байдгийг. Тэгсэн чинь бүргээ дуудсна. Яасан юм бол гэж чи. Та наамаа гомо юм уу? Гэхдээ гомо гэж хэлж болохгүй юм. Гэ гэж чи. Аа яа. Нэр юм уу гэж. Би үгийн засчих зүгээр амрааг батлаа хэлж байгаа юм байна. Гоо амраа бол тийм биш. Амраа. Тэгээ ганг битэрч нэг удаа бас нилээ юу? Сохтуудаа. Зүгээр юу ч болоогүй шүү, тий? Аа. Яг зүгээр нэг нэг зэрч. Би ячо. За тэгээ. Тий? За одоо би бүр үхт үхт нь ярьлаа шүү, хин хин юу юу гэдэг. Би хэмээн заах тийгээр асуудал өргөн бохоо. Дэгэн дэгэн дэгэн. Яг энэ гей гэдэг ч юм уу, энэ гендрийн одоо энэ транс маас гэдэг юм хүмүүс үү? Бид идэл ингээд за тэр хүмүүс өөрсдийнх нь гомор гэж ингээд яриад байгаа болохоос нийгэм ойлгох цаг бол нөхөр болоо. Ер нь хизээч болохгүй. Угс Америкт шүү ойлгохгүй. Америкт одоо амар Republic, амар Christian хүмүүс бол ойлгохгүй шүү. Одоо Кембро явуулж шүү хүүхдээ. Өө чи ин гей яа чи энэ чи
сүмдэр очоод одоо эдгэрэх хэвээр нөгөө гейвдик эдгэдэг кампууд одоо Америк зөндөө Техас михас өчнөө байгаа гэж байна. Амар Republic болон Christian мужуудд бол тэр гейвдик эдгэдэг тэр сүмийн үйлчлэл эдгэдэг тийм кампууд зөндөө байгаа. Ер нь хүмүүсийн хүлээх юм бол угаасаа өтөхгүй. Би сүйд зүгээр ингэж бодоод. Яавал багчууд өөрчлөгдөхгүй гэж бодоод. Яг энэ хүмүүс хүлээж шүү гэж. Тэгээ шууд шудрагаа одоо яг хэлхэт болоод ингэж түү намайг бодсоо алах байх та. Яг үр мөхт нь өөрсдийнх нь хүмүүсд яг гей транс гендер болсон цагт л юм болчиход байх. Бонд уу юу? Я одоо адуулаа. Үгүй гей үнцтэй. Хант мөн гей үнцтэй дугаарлаа гэж. Өмнөх дугаар дээр бас ярьсан алтмал биш гэдэг юм дээ. Чи мөнхийн нэг юм байдаг шүү дээ. Тэ? Тэнгүүд одоо Гейм ээ. Би ч юм татагдсан. Хүн ингээд харангуйтай та нар одоо багтаа ч юм уу эсвэл харангуйтай оо ямар сонирхолтой гей болъё доо гэж бодож ирсэн үү? Гүү штэ. Харин тий. Гүү харин тий. Хүмүүс аа. Хөө эрэхтэн хүн ч бас гоё юм биш үү? Тэхгүй үстэй ч дээ. Энд дүгнэлт гэж нэг юм байгаад байна. Яг ингээд анх ингээд хүний нөгөө хүний дүгнэж штэ тий. Тэр айгүй сони юм шүү. Ингээд аа social facebook-ээс ч юм уу эсвэл ингээд очиад маа тоглолтыг үзэж юм бидний дүгнэж байгаа шүү дээ тий. Тэр хүний дүгнэлт байгаа шүү дээ тий. Тэгэхээр та энэ Хану гэдэг нэг энэ 70 сая биз таа байна даа. Аа. Тэгвэл яг тэр үед дүгс. Тэрийг нэг тийм би тухайн үнтэй ингэж хамт нилээ ажил төрөл хийгээд ч юм уу нилээ удаан хайрцаж үзээд ч юм уу тэгжиж тэр хүний дүгнэлт өөрчлөв. Түнэс тэр өөрчлөгдөхгүй ч юм уу. Тий, тий. Өөрчлөв. Үнэн нэг улмал тэрийг хүн харахлаар л анхны сэтгэлээр нь. Яг бид нар тийж боддог шүү. Нэг охиныг хараад ангалцсан юм байна. Аа, ангалцсан юм байна гэдэг ч юм. Тэгээ хайрцаж үзэхээр өөр өгдөг шүү. Тэгээ хайрцаад үзэнгүүт заа энэ шааж болохоор ч юм. Аа. Тэгж боддог шүү. Манай эмхтэй тест юу ч ярьсан биш. Эмхтэйгээ юу ярьж байна? Зулаа харин яа. Би харин зулаа бас жоох айгаад байгаа. Нэг гаднах төрхөөр нь дүгнэж болохгүй гэдгийг сайн бодож илээ. Наад чи би хамгийн хэл дээр ярддаг мөртлөнгөөсөө дүгндгэл واخхой юу? Ер нь. Уу харин яг угаас үний юм биш. Хамгийн их дүгндэг нь харин эмхтэйчүүд юм байлээ. Угаа ер нь эрэгтэй хүмүүс ч гэсэн тийм шүү дээ. Эрэгтэй хүмүүс ч гэсэн тийм. Одоо ингэж намайг шулуун гэж харцаад бүгдээрээ шулуун гэж би дотроо гүн ч дээ. Би ч аим сайн сайх юм бодол явж идэг. Царай л юм болохоос. Царай л ямар. Царай нь яц. Мэдгүй нэг шулуун боломж гэдэг шүү хүмүүс. Чиний сэтгэлгээчлэг. Гэхдээ ер нь гэдэг нөгөө ийм эсрэг талын төрхтэй гэх юм уу? Тэгээд ер нь ингээл хүн харахад ингэж нэг юм. Тий, ер нь хүн хара. Одоо би ингээд чиний жоохон шулуун зүтгэлэн байгаад нэг рол тоглохоор болыг гэх юм бол хэзээ ч намайг одоо ийм эрэг талын амар ийм гинэн минэн охны дүрд бол хэзээ ч тоглох. Тэр угаасаа нийгмийн тип гэд ойлголт байна. Тэр чинь тэгээ ингээд шууд ингээд гаднах ингээд одоо энэ фактурнаас нь шууд болчихж байгаа хэрэг. Одоо яага манай кино явахгүй ханх гол дүрдэн тоглох. Тэгээ одоо энэ комеди хэд комеди хэд бас ийм юм бэлээ. Шууд одоо нөгөө нэг юм дөрөөдөө сонгож ярьдаг шүү дээ. За байцаар энийг ярилц. Вэ сонгох үү? Гэхдээ комеди хэд ингээд нөгөө нэг дөрөө сонгож ярьдаг шүү дээ. Тэрэнд хүртэл ингээд нэг гаднах фейс бас амар холбоотой юм байна гэж би бодлоо. Тийм шүү дээ. Одоо тэгээд манай шууд одоо би чи вичи гэдээ байгаа шүү дээ. Тэр угаасаа ингээд нөгөө хүмүүс намайг хараад вич гэсэн бодол төрж байгаа болохоор угаасаа хурж байгаа минь хөөс өөр тийм сонголтгүй болоод байгаа юм байна. Би одоо гарч ирээд ингээм амар гинэн миний ярих юм бол та энд юу гээд байгаа юм л гэж бодно тест яг үндэ. Тэгэхээр одоо тийм ян зэнзэл та. Угүй тэгэл ян зэнзэл та. Тэр хүмүүс юу гэж бодох юм бэ? Чиний бодож байгаа юм чи фаны байж тэр хүмүүс инээ гэж чамаг. Надаа бас нэг юм. Угүй би бол тийж л атсан. Би бол тийм мэл хэрэгтэй мэн л гэж бодсон. Яг нь чи нөгөө өөрийнхөө хүн инээл гэж бодох юм шиг. Угүй тэгэхэд тэртээ тэргүй ингээ өвөгдлийн юм болсон маа мчи яг л тэрүүгээр нь ярахаар тэгэл яг гоо явж байгаа хэрэг. Аха тэгвэл уламжлалт нэг тийм юм байна. Яг нэг ингэж тухайн нэг хүмүүсийн бас бид нар ингэж хүмүүсийн сэтгэл зүг бас их ойлгох хэрэгтэй юм шүү. Одоо би бол ингэж байгаа хгүй. Хэрвээ намайг энэ хүмүүс гей гэж бодоод тэрүүгээр ингэж дивэрэн штэ тий. Тэгэх юм бол надад эсрэгээр ашигтай тусаад байгаа хгүй. Яг үндэ. Одоо тэртээ тэргүй тэр хинт цаадлаагүй зүгээр миний талаар ингэ яригадаад байгаа хгүй. Одоо чи бүр ингэ амар төвшин гэдэг хүнийг тэр танаад амар төвшингийн тухай гей гэдэг ингэ яриа. А энэ яриагаараа би танигдцсныхаа дараа би танигдчихэж шүү дээ. Тэнгүүд би тайзан дээр гараад ямарч бүжиг бүжиглж болохоор болчихдог хгүй. Хэрвээ хүмүүс намайг таньчих юм бол би тэр хүмүүст аль хэдийн ингэ нэг ямар нэг юм бодол төрүүлсэн тайзан дээр гараад тэрийг яаж ч эргүүлж болдог хгүй. Бас хамгийн сонирхолтой. Чамаа мэдээд байгаа. Тэгэхээр
болсон. Тэр нөх хүмүүсийн сэтгэл зүй яаж ажилтгийг бас айгуусан ойлгохтой. Би бол тэр сэтгэл зүй ойлгох гэсэн. Орсон баг нэвтрүүлэг болгон дээр ингээ тэрийг бүр ингээ дэврээгээд байгаа байхгүй. Олон дэврээгээд өдөгөө гэдэг. Ингээ гал олон олон өдөгдөө. Олон ингээ маа. Тэр түүдэг болоод ирэн штэ тий. Түүдэг болоод ирэхин цаг тэрэн дээр чи хөөх ингээ гал нөгөө нэг хаа махаа шарна штэ тэр. За одоо надад ашигтай түүдэг болчлоо тий. Ерөөсө тэр л واخгүй. Ерөөсө гол юм ерөөсө л тэр. Тэгэхээр хүмүүсийн эхлээд одоо тэр яг чи чамтай холбоотой юун дээр нэлээд анхаарал тавьж байгаагаар ингээд танигчаад тэрний дараа ингээд тайзан дээр гараад ямар ч жүжиг жүжиглж ямар ч бүжиг бүжиглж өгдөг واخгүй. Бас тэр нь аюул. Манай зулаа шалмаар аюу гэж бодсон. Мэдгүй одоо тэгэл. Отон ч яах вэ л ч бодсон шүү дээ. Тайзан дээр гараагүй одоо бүтэн жил болцоод нэг жоохон гараад буцаад байдаг. Жишээ нь надад нэг жишээ өлтөө Цэкугийн жишээ өлтөө. Цэку анх Монголын топ модист орж явахад айгүй тийм ширүүн, ер нь жоохон тийм эсрэг харагддаг гэсэн шүү дээ. Хүмүүс ер нь жоохон Цэкуд ер нь жоохон дургууд уу те. Ингээл нэг харц марцсан нэг юм. Цаанаа нэг тийм хүүтэн те. Ерөнхийдөө нэг жоохон тийм эсрэг маягийн хүн байсан шүү дээ. Хүмүүс танигдлаа, нэгдүгээр өрөөлөө бараа боллоо. Тэнгүү Цэку тэрийг ингээд хүн ингээд өөрийгөө илүү их таниулах тусам олонд танигсныхаа дараа хүмүүст өөрийгөө таниулах тусам оо эн чинь бүр ийм охин оо эн чинь бэ хөөх хүүе кайтаа гэхэл ингээд тэнгуут одоо ингээд Цэкуг бол нэг сүргөр боддог юм болохоо энэ бол их зөөлхөн эмч хүн юм байна их гоё юм ингээд тэгээ дагалтгч нь хүртэл одоо баг 200 мянга гараад байна би лав нэг топ гих мэдчихлээ амир дайч гоё хүн байна гэж бодчих. Ер нь чиний бодлохгүй наач а ихэнх хүний хувьд бол айгуу тийм ингэж юм юу жоохон агрессивтэй ч юм шиг тэгж харагддаг гэсэн шүү дээ. Тэ? Юу н тийм биз дээ? Тэ. Жоохон ингэл наач ингэл ярээ. Агаад ингэ юу баа надаа. Яг л нэг уугаа байлч юу. Одоо би чи хоёр дандаа сохтуу гараад байгаа л. Яг л сохтуус дээ. За тэрнээс гадна бас нэг юм хийчлээ бид ч сая. Эжтийн Монголоор гараад байгаа юу? Тий, Эжтийн Монголоор гараад байгаа гэж тий. Эжтийн Монголоор гараад байгаа чинь яасан гэж хэлэв. Тэр Эжтийн Монголын шоу шүү. Аа, та нарах биш юм уу? Тий, дидих биш ээ. Хоёр бидний айгуу том юм хэлэв. Эхнийх нь бол тэр нөгөө юу ийцэн. Цагаан сарын тусгай хөдлөн Монголын Эжтийнтэй хамтраад ийцэн. Тэр амар гоёс. А тийм үү. Үнхээр үнгүй. Цагаан сар үнхээр гоё шүү. Чанартай шүү гол зөө. Шөнийн 3-ны орой гарна. Аа, орой. Аа, апрель дэсэн дараа. Цагаан сар чи 12-нд. 12-нд. Тэр нэг төрөл Ичин дөрөв гарцсан байж магадгүй үгүй үгүй. Тэрний дараа зарыг л зоохтой шээ. А тийм үү? Дөрөв гарцсан юм. За уудсаар та бүд үзэж амжаагүй. Үзэж амжаагүй бол яг одоо үүрөө ороод 96 цаг ухраагаад үзэж болно. А эсвэл бол тэр ихтэй гоё юм болсон. Тэр амар чанартай контент. 100 хүн комеди яриа. Тэгээд үлдсэн нь дандаа скетч нүд нь ороод гоё гоё хөр хөр скетч нүдтэй. Тэр хөр хөр. Тэр ихтэй гоё шаналтай. Тэр яа юу бас үнэхээр гоос чанартай. Тэр бас одоо юу инновашн руу хэсэн шийдэм байдлаар үрч байгаа. Ойрын ойр руу орно. Тэр яг бидний гол зорилго бол инновашн дөхөх байгагүй. Гол нь ингээд нөгөө одоо сүүлийн үед нэг ийм ажил шинэ жилээр ч ойлгохтой юм гарха болчихлоо. Одоо хүмүүс ч уг нь ингээд гой хүлээгээл те баярын мишэл ингээд аюугаа X төтмөцийнх ингээд бөөнөр уралтаал те TV-с өөрч гой юм гараал UBS-с гой юм гараал ингээд үсэн чи сая өнгөрдөг шинэ жилээр байх. Юу нэг сүүлийн 8-9 жил ерөөсөө яг тийм л юм. Харин бүгд яг адилхан. Нөгөө гадар идэл гарч. Тэгэхээр бид нэр энийг эвдээд бид нар зүгээр шууд зөвхөн юнивэшнэр шүү дээ. Хамгийн гол нь цагаан сараар нэг юм гоё контент үзээсэй гэдээс. Тэгээд үнэхээр чанартай болсон. Амар гоёсэн. Тэгвэл тэрийг бүр баттай хэл. Цагаан сар өмч өмнөх юм. Тэр өстө гоёсэн шүү. Тийм бас нэг ажил шүү дээ. За. Тэрнээс л ашиг олохгүй. Угаасаа эйдтэйгээр бүгд үдсчихэ. Аа тийм тэгтээ тэгээ. Яасан гэж болно сайн үү гэдэг. Тий, тэр яасан гэж эйдтэй байна. Санаач гэсэн тийм яг уу. Аа, ерөнхий санаа бол тэр сайдын санаа. Сайдын санаа. Тэгин чи тэрд ороогүй юм уу? Үгүй ээ. Бүгд дийлэн. Яг карантинлэгдээд нэг баахан монголчууд гадаад татсан шүү дээ. Тэгээ уг нь Хэдэн дугаар яа? 4-р дугаар дээр л 3-р дугаар дээр. Миний би нөгөө нэг морин цаг гэд хийгээд байжсан чинь 3-р дугаар дээр нь Унаг даргатай битэр хийгээд байсан. Харин тэгсэн чинь номын цохирл яриад. Үш манаах дээр яг наадах чи 4 сараас эхлүүлээ гэж ярьжсэн тий. Тэгсэн чинь нодлон жил шүү. Нодлон жилийн 4 жил 4 сар. Тэгсэн чинь өөрөө гацсаар аваад баг 7 сард ирсэн тий. Тэгсэн. Тэгээ нөгөө нэвтрүүлгэн чи яа. Тэгээд тэгсэн чинь би тэр орон чи баг 20-д нэвтрүүлэх гэж байгаа юм.
Тэгээ нөгөө айл хэдийн үзэгчтэй болсон. Би ямар тэрийгээ болоод юу яаж тэгээ мөнгө төргөө бодсон ч гэсэн. Анх бол арай юу таагүй. Бүр анх бол Амраа хийгээд эхэлсэн юм шиг. Тэгээд одоо ч морин цаг хэрэг болчихсон. Морин цаг, морин цаг шүү дээ. Тухайн үед морин цаг байсан, хөөхгүй. Морин цаг чи жадсан таа, тий? Тий, айгуугаа яваа. Би нэг скетчэнд нэг унах дараа гээд хийж гаад. Тэгээд сүүл рүүгээ нөгөө мөнгө цаас онцоо болоод эн чи хамаг байдгаар дууж ганцаараа тнийг хийж тав. Харин тий. Би ч нөгөө мөнгө өгөхгүй хүмүүстэн таасан. Унах дараа гээд хийе явж исэн. Мөнгө өгөхгүй олонгот нь. За тгүй шаашаа. Маркетинг дээр яагаад тэгж хоцсож ажилладаг? Үш манах ингэдэ юм аа. Манах бол энэ бол маркетинг дээр өстой юм уу юм бэ? Ус төр ярингууд орж ирэхгүй. Амар хэцүү бол бас. Ус төр ярдэг юм чи хүмүүс айгаад идэм бил. Одоо чинь манах би чинь нөгөө түрүү ярьсан шүү дээ. Надтай анх эхлээд ингээд төрийн бас байгууллагын хүмүүс хамтраад ажилладаг гэсэн чинь би нөгөө юу ачдаг вэ? Гэрээ хийцэн байгаа шүү дээ бид нар чинь. Тэгсэн чинь оюун эрдэнэ тарааг нэг шалчихгүй. Аа. Тэгэл тэр нэвтрүүлгийн дараа гэрээ мөрөө хамаагүй шууд бүх сагуулчихлаа. Болоорой, болоорой. Ой сайхан мэдхгүй тэр хүн нөлөөсөнгүүг мэдхгүй зүгээр тэрнээс бол айчж байгаа хөөх. Нөхдүүд. Тэгээд тийм ч морин цаг байх болов. Тэгээд би шууд болол морин цаг болол амраа. Амраас үдгий одоо явсан шүү дээ. Би одоо зүгээр тэгж бодсон. Спонсор гэж тэр нөгөө нэг бас л амраатай айдлах гарах байхгүй юу? Ямар ч тийм улс төрийн юу толгоон болгоо байхгүй. Тэгээд дандаа нэг гачин гачин юмнууд рекламж байгаа шүү дээ. Эдний гарч ирнэ гэдэг. Бичээ мичээ. Юу юу кофе мавэ. Эдний сидр. Ямар ч дээдл нь улс төрийн нөгөө юу аахгүй тэрнээс айгаад байхгүй. Дандаа ганцхан юм уу гэдэг. Түүнээс үүш яг нөгөө нэг одоо улс төрийн дээдлтэй том том компани юмнууд юу ч орохгүй байхгүй. Энд чинь нөгөө балбай ажиллаж байгаа юм. Би лээ. Тэр нь ихтэй гоё. Хэрвээ тэр хүмүүс одоо гарахаасаа айха болоод ирэх юм бол би аль хэдийн тэр хүмүүсийн өмчлөлд орчлоо гэсэн үг шүү дээ. Тэгвэл жижиг юмнуудаар ингээл явж байгаа. Ер нь миний нэвтрүүлгийн гол зорилгоч юм байна шүү дээ. Тэнцвэртэй байх уу? Ер нь бол ийм байгаа. Үгүй энэний үдэл санаан дээр явна. Тэнцвэр байхгүй. Тэнцвэр нь би чи өөрөө энэ өөрөө тэнцвэр нь байхгүй. Энэ нэвтрүүлгээ яах гэж хийсэн юм бэ? Энэ үдэл санаагаа түгэх гэж байгаа байхгүй. Тэгэд Юурын Монголд яг энэ талаас нь хардаг, энэ баруун талаас нь хардаг. Юурын баг нэгч контент байхгүй тий. Юурын ихэнхэнд бол дандаа л ингээл дандаа л зүүн. А яг манай лото бол бас гайгүй одоо сүүлд. Тий хилээ чи. Баруун талаас нь. Амраас weekly show бол амар төвшингийн өөрийнх нь 100% үнэ санаа. Тий арт март нь юм байхгүй. Одоо жишээлбэл ингэсэн хэрэг да. Хоёр телевиз надад санал тавьж байгаа. Боловсруулалтынх нь тий эхлээд хий гэж яагаад сүүлд NTV-ийн яасан цензурд нь гэж аахгүй ингээд Уг яриа болон ингэж хүн а хэрвээ би цензуртгэл цензурдүүлэх юм бол тэр чинь миний юм байхаа болж байгаа юм. Тэр чинь тэгвэл би тийм хийх шаардлагач байхгүй. Зи тэгэл энд юу дээр ингэж нэгжсэн чинь ингэж сонгол ордоор тэгэл нөгөө нэг сонгол болсон. Сонголын үер чинь миний юм явжсэн шүү дээ. Сонголоор ингэсэн надруу чинь баг 20 30 хүн ярьсан. Хаяга шаагаад өгч ирж байгаа юм. Тий хамгийн доод нь сая төгрөг үгүй. Дээдл нь 4 сая төгрөг гэж ярьсан шүү. Аа, гэж ярьж байгаа шүү. Ахаа усаад өгөө гэж ярьж. Намайг үлдчихсэн. Чи нэг сторигоор постоор манай нэр төвчлөж чи жоохон муулаад өгөө. За, тэгээ би бүгдэн нь үгүй гэсэн. Хоёр хүн тийм гэсэн. За, хоёулаа нэг нь нэштэ тэ манай тулгаагийн эхнэрийн тулгаа бүр надаас баг 3 хоног болсон тэ. За, шаар камер төвчнийг нэг шаагаад өгөөч. Амаа олжоо мөн. Яг Тэгсэр байж шаакыг бол тэгэд би одоо яах вэ тэгэд за би шаан шүү магтаж урч чадахгүй шүү гэд тэг нэг baby shark mark гэж нэг юм ийсэн нөгөөтг нь манай ханугийн ханутай холбоотой бас нэг юмс тэгэл болоо өөр би сонгуулийн үр үнгэхээр юу ч аваагүй дандаа ингэсэн юу а дандаа шаас таагаа нүтгээр тулгаа битээх хүмүүс ч хүмүүс надад амар итгэж байгаа байхгүй Би ингээд ямар хинээч мөнгө авахгүй бид нар чинь бүр санал мал тавьсан тий Тэнийг ингээд аль намнаас нь сонгуулийн үеэр бид амар сэнийг мэсэн тий Санлын урангаа Яс Бокс то А тий Сонгуул бол зөвхөн бокс та шаач Тосаагаар үлдсэн шүү бүр Тосаагаар гараад шүү Санааг нь юм чи Санааг нь ингээд YouTube мөдөө үзэл ингээд эсэн жид юм байсан ч Энийг хаах. Тийм том YouTube-рууд одоо хоорондоо бокс тоо хийгээс юм хэлэл ярьж байгаа шүү дээ. Амар юм болчих юм. Хэзээ том том YouTube-рууд хоорондоо бокс тоо. Бөө мөнгө зүгээр болоо. Тэгэхээр за энэ л шүү дээ байх. Манайха бокс ч ялгч. Тэгсэн чинь Long Power гэдэг. Тий. Тэгээд дөрөж. Анхныхан юм уу? Тэгэхээр бокс ч гэсэн чинь тэр үзийг үзийг аллерги дотор. За бүх юм дэн зөвцүүллээ. Тэгэл бүр өвөлдс чимцэх ч олоо л шүү дээ. За яа бокс гэдэг бүгдээр хурж ирэл.
За үзгүй үзэн. За ингээд ингээд жоохон зөөлөн явна шүү гэдэг. Яг рингэн дээр гараад нэг цогсон чи ингээд нэрхтэн хүн чи ингээд цохиулахаар. Яа сонголт өгье шүү дээ. Хүмүүс тэнд ингээд гой ингээд мөнгө олоос. Дээд дэм шиг чирэлтэй ингээд зураг авах удаа саяжчих бид нар зүгээр хоорондоо нэрнийг. Цогсон чи задлсан юм уу? А? Чи задлсан. Хоёр дахь удаа нь орсон шүү дээ. Хоёр дахь удаа нь таатал. Бор дөрөв хоног цацагаад ирдээ. Амраагийн хавирга мэнд цоо. Тулгаашин баруун тэр шөнө унтчих чаддаг ус талуурсаар байгаа. Тулгаашин нэг өөр нь бол. Тулгаа 3 хүнтэй зодлоо. Харин Хамгаалтай. Хамгаалтай. Тэр нэг байхгүй. Тэр хам хүчээрэл зөгч байгаа байхгүй. Ерөөсөө. Миний минь бол чи бүрийг нэг үхэр алах гэж байж байгаа гэж боддог байлаа. Загварын тэг бүх ингэ зодлоо. Аа тийч. Ячигдээ ил тэр амар хонон зов. Тулгаа ороод ирэхэд ингэ сэлж жөөдөөс. Ячигдээ тэр хонон зов. Ингээ цахуулаа. Үтгийм шүү. Тэр кредит яасан бэ? Тэгээ яах вэ? Сонголын үеэр өө бөөм бүүстэд 200 долллараар бүүст явж байгаа бүх контентүүд алаад манаас 30k хараад гайхаад үйлээ. Зарим маргаа өдөрт энэ яах хүү үзэхгүй. Тэгээ яг ман чинь нэг бахархсан юм. Сонголын үеэр бол манаас хинэн ч явахгүй. Тэник тэник. А чи тамаа хуучин захирал байсан юм зү? Тэгээ гараагүй. Яг чи тэгээд яг бахархалтай юм уу эсвэл юу юм? Чиний ман чинь бол бахархсан. Надад бол амар гоё шээ. Гэхдээ юу байхгүй юу? Нэг талаараа бас манай чинь үйлчлэг юм шүү. А мен чи би ч одоо үзэл санаа. Би үзэл санааныхаа төлөө яа. Тэгээ чи хүн тустай өөр байхгүй юу? Манайхаас явсан хүн ч байгаа, явгүй хүн ч байгаа. Тэгээд би зүгт тэгж бодоод зүгээр хараад энэ хүмүүсийг өдөр сая сонголоо бүгдээр л явлаа шүү дээ. Бүгд явсан, бүгд явсан. Бүгд одоо хийний хин санаж байгаа, хин санахгүй тийм шүү дээ. Бүгд сонголын контентууд явчдаг байж тийм. Одоо 7 хоногт нэг хэлхэн контент мөнгө аваагүй л чи айгүй олон дэр явсан шүү дээ. Мөнгө аваагүй л гасан хүн ч мэдэхгүй тийм. А тэр чинь зүгээр үдэс санаагаараа юу дэмтсэн шүү дээ. Манай маа артгач мөнгөгүй болт. Ингээл үү. Ээ нэг лай гэдэг үү. Гадаа. Аа манай артгаа мөнгө олсон байна гэж яасан чи. За одоо болно гэж дэрийн заавал илэрхгүй байна. Тэнтэс асуугаад идэг артгаа. Чи нэг ирэхгүй юм уу? Би үдэс санаа гэж. Тинийг тиймээ тийм. Юу тинийг л усууд юм байна гэж ойлгосон. Манус. Нийслэж авахгүй. А нийслэлээр би ч нэрээ нөгөө хиндэр шүү дээ. Тулгац дээр нэг яг PR-ыг хариуцсан нэр явж үзсэн шүү. Тэ яасан? Чи үзэл болоо яриад. Тэгэл ном нэг гэрсэн шүү дээ. Тэм. Би яг хоо яриад шүү. Гэхдээ бахархал яриад байна. Sorry. Би ингэсэн. Бахархал мөнгө. Гүү ингэсэн. Би ч нөгөө үзэл санаа өөр хүмүүс би үзэл санаагаа эсрэг юм юу хийдэг вэ? Тэгээ би жишээлбэл долгион захирал дээр утсан. Ягаад гэвэл долгион захирал бол яг би ямар ч үн төлбөргүй утсан тий. Би үн үзэл санааныхад төлөө энэ яг энэ баруун чиглэлийнхээ баруун чиглэлийн хүмүүс дээр бол ямар ч үнс бүргүй очдог. Би бол ажиллаар явж. Яг би тэр хүмүүсийг дэмжих хэрэгтэй гэж боддог. Тэгжээж бид нэр явахгүй бол хүн болгоноос ингэдэх юм бол хэцүү шүү. Тэр баруун чиглэлийн хүн гарч байгаа юм уу? Дандаа сайн нэгээр гарчлаа тэр. Баруун чиглэлийн хүмүүс л байж энэ төр засгаар. Дандаа ингэж нийгмийн дотор чинь нэмэж өгөө. Тэгээд яах вэ? Тэгээд дэмцэн хүмүүсээс ганц хоёр нь гараад л энэ үргэ яах вэ? Би тэгэд хилээд идэх юм. Чи яа гэж энэ баруун зүүнийхээ ялгааг энэ хүүхэд залуучуудтай тайлбар. Уу би Instagram дээр байнга л бичээд байгаа шүү дээ. Уу. Story дээр байнга л бичсэн шүү дээ миний чинь. Ойлгож байна. Одоо намайг чинь 35. Тэгээ Мөнхчин гэхдээ юу? Мөнхчин ер нь эмгтэн сайн найз байл их үү? Дайсан цаг байсаа. Дахиад танихгүй нэгтэй. Яриер. Тэгэхдээ хүмүүстэй юм рентон нэгтэн үү гэдэг шүү. Би өөр амар фрэнд зонд болчихсон. Юу нэ бүр амар дандаа фрэнд зонд болчихсон. Зонд болдог байсан. Тий. Өөрө дандаа ингээл хайр. Чи анх яг рэп хийж байгаа шиг репутейшн төрсөн юм байна. Аа. Э? Тэ одоо яах тий. Рэпиг одоо яг тэргүүрээ тэгээд дагнах байхгүйсэн. Гэхдээ тий амар сайн юм. Би нэг юм олон юм ингээд нэг жоохон оролдож үсэх гээд байдаг л байсан байлээ. Тэгээд ингэж байгаа л юм үзэл тэгээд яг фейлдэл мөн. Аа? Битмейкер шүү дээ. Тий одоо бол яг хөвчм хийдэг. Ер нь бол тэр янз бүр юм хийж үзэж байгаа л тэгээд
хамгийн одоо нэг өөрөө хийхэд тухтай байгаагаа сонгоод за за энэ юм хиймэг юм даа гэж хэлсэн. Үнэндээ хэлээ. Одоо манайхаас амар төвшөө. За. Ажилгүй орлохгүй. За. Ажилгүйдгийн юм мөнгө авч ийн. Тийм үү? Тийм. Энэ ковид юм уу ажилласаа гарцаа ажилгүй орлохгүй. Одоо тийм шүү дээ. Би одоо нөгөө нэг нэрээр нь тийжэл гэж. Гүү гүү байж л та. Аа за. Аа яг бас тийм юм байна. Аа яг л. Юу манай төгөөч реклам байдаг тийм. Тэрнийх нь нэг аяг. Ай май хий. Тэр нь ховгодоо. Ховгодоо төгөөгийн реклам ховгодоо. За байж хий. Бас ажилгүй орлохгүй. За мөнгө авахгүй. Сайн сүйт комеди ингээд карьер мэрээр бүгдийг хаяад. За одоо би энүүгээр амжирах юм байна. Бас ажилласаа гарц. Ажилгүй орлоо. Иргэн зээ ажилгүй иргэн. Яа, энэ бол тоглоо юу? Иргэн зээ. Иргэн ин. За. Ажилгүй болохгүй. Тэхний юу? Тэр хавааны чи номын цараа. Нэгэн жил комеди дайбан захирал болж одоо дэлгүүр яасан бэ? Комеди дэлгүүр ээж аваа ирэх штерч. Одоо ингээ алаад үгүй айлмайласаа гараад байгаа бах. Тэр ажилтаа орлохгүй. За энэ гар цааш хийж ин. Тэгээ яг үнийг хэлгээд бас сүүлийн хэдэн жилүүдэд үнэхээр зарцаа мэт олон ажил хийсэн. Хамгийн сайхан хоол хаана байна яа юу вэ? А тэр яах вэ? Тэний яаж чадчих аяга олж байгаа шүү. За тэгээд одоо тэр ажилтаа байж ин. Тэр мэдгүй байна. Хизээ нисгийг мэдгүй. Айгу хаа, сонголоод байсан. Айгу дээгүр цайлан амласан газар л орно шүү дээ. Тэгээ тэр би сүүлийн чудаг гэдэг юм бол байхгүй юм чи. Контентер бол чигэн Ачаа үстэй. Гэхдээ чинь хамгийн хэцүү байх. Гэхдээ байх. Э? Сая өнөөдөр коронавирус тогтсон байна. Тэгсэн чинь хоёр үйлдэгчтэй гайгүй явж байгаа байхгүй гэдэг чинь. Өнөөдөр үйлдэгчгээд хэд капалаа. Тэгээд нэг үйлдэгч гэвч нөө компани шууд голоос нь. За хөштөө уучлаарай. Коронавирус гарч. Коронавирус гарчлаа. Мөнгө айдгүй. За. Манайх буцаа ажиллаж эхлэхээр зөмөр гоё. Тэгээ балааш. Яг нөгөө ингэж орж ирнэ гэж бодоод нөгөө зурлаач мөрглаач мөн хүмүүд амар гэсэн. Аа одоо зүгээр л аа гэсэн мэт баг. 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 Яа одоо үнгүй хоол идэж чинь яг уу. Ямар сүйлч өгөхгүй те. Би яг уу нэг тийч гоё хийж чадахгүй юмсэн. Үнгээр бас хэцүү болоод. Алимний сидр мидр гайгүй байхгүй. Би чи ингэсэн. Би чи нөгөө нэг хэсэг яг өөрөө. Очирлаа сонсож байна. Манай энэ дээр шүү дээ. Бүгд орлогоо нуудаг хүмүүс шүү. Яг ингэсэн. Ядуугийн гайхаа, ядуугийн гайхаа. За цаана үгүй шүү. Тэгээч би чинь сая баг энэ 9 сар хүртэл яаж чамтай ажиллах юм. Студид өөрөөсөө мөнгө төлж нэг нэвтрүүлгийн 500 мянган төгрөг төлөөд явсан шүү дээ. Тэнгүүч тэрний чинь үр гэдэг юм өсчихөж байгаа шүү дээ. Тэгээд тэрнийга төлж чинь. Тэгээд одоо ч юм болохоор би чи яг 50% төлж байгаа байхгүй. Одоо орж ирж байгаа юм аа 50%. Тэгээ нэг удаагийн нэвтрүүлэлт нэг оролцоор нэг 500 сая төгрөний реклам орж ирэнгүүт 200 сая авч байгаа. А яг би бас нэг ийм юм ажиглалаа бас. Ингээд яг ингээд юу яахгүй ямар нэгэн тал руу ингэхгүй яг ингээд яваад тахлаар ингээд яг үзгчэд ингээд итгэж эхэлдэм юм ингээд хүнд. Аа эн чи ямар ч үсэн ингээд тээ зөргөттэй шаагаад нь шүү гэд. Итгээд байгаа байхгүй ингээд надад тэнгүүт тэр чөө өөрөө ирээдүүд магадгүй өнөөдөр би мөнгө олохгүй ч гэсэн маргааш айгүй том тэ хүмүүсийн итгэлээр дамжуулаад мөнгө орж ирэх боломжтой байхгүй. Энийг тэрийг хараад байгаа. Сайн би нэг легаси. Тэ легаси басна. Өөрөө легаси басна. Энийг мөнгөгүй одоо дампуурхгүй чи машинээ заах гэдэг. Тэгээр нь би Instagram дээр амрааг аварцгаа гэдэг кампайн чаленж хийх. Ууг нь Рио Тинтогоос мөнгө авсан гэдэг. Рио Тинтог үснэ бичэ гэдэг үү. Энийг чи өвөн штэ гэж. Өмнө тэгээд мөнгө зэрэгсэн чи оо үгч шүү. Хүмүүсийг зурдсан чи 200 мянган төгрөг өгсөн шүү дээ. 10-10-аар нь шилжүүлээд өгсөн. 100 мянган ч мөнгө. Амраахта тусалцгаа хийлээ. Гүй тэгээ би одоо бүр хитсэн тэрсэн. Хануу хамаагүй надаас юу ч асуухгүй хитсэн. Би чи нэг дээр шүү дээ. Ямуу хитэх юм бэ? Инстаграмаар амраата хийвэр гэснэ ханд бай юм аа. Гүй хануу наатга бодож чи атаа өнгөрсөө. Яа, тэгвэл ямар ч хани цугаас 30% тэр нэг хандив зохион байгуулалтанд ордог болох юм байна. Тэр нэг олж байгаа. Би охин даа, би амт үжингээ голомтын дасыг тавиад явуулсан шүү. Тэгсэн тэгсэн. Анууд би нэг ч юм. Аа яа ч. 20,000 төгрөг юм биш та 10%. Аа, чанар нь улам сайжраад байгаа шүү. Тийм үү? Нэр нэгсэн. Санжаа хөтөр сүйдүүд санжаа би үздэг байхгүй тий. Санжаад үзүүлээд хамт үдчихсэн чи. Гоо амбагийн шоу би юусэн гэж тогтчихсан гэж. Чи хийц мэт амар гоё юм биш үү? Тийм үү?
Цаач минь тэр тал дээр жоохон авьяастай шүү дээ. Одоо манай Хану яг скетч, одоо бид нэр яг скетч хийж сурах гээд байгаа. Бид нар ч одоо дөнгөж үзэж байгаа скетч оруулах. Ярилцж байгаа юм. Юу нь юм хийх гэж байна. Тухай Зулаагийн бүр хамгийн алдартай байсан өөрөө чи. За тэрэнд хоноос чи хэрэг залуу гэдэг байсан. Мэдгүй одоо. А тийм тоолоод байна. Хоноос чи хэрэг залуу гэдэг байсан. Вайди тооч юм. Үгүй шүү дээ. Одоо санахгүй. Зулаабас X бол 900 ам бах тий барай. 10 ам он 5 ирээд нь 10 ам тий. 910 ам. Үгүй шүү дээ. Сэм чи 11 ам байвал. Тэгвэл 11 ам л юм уу? Барай. Итлээ. Юу одоо хийсэн юм? 10 ам бах гэж бодож байна. Гэтэ эхлээд Зулаабас X чи юм левел гэдэг юм шиг хэлсэн шүү дээ. За байж. Араас нь Зулаабас. Хэдэн ам севнээс гарсан чи? Би чинь 7 ам он гэв юм. Ямар юу вэ? Монголын 7 ам гарсан. Тэр ч яг кинет хийчихсэн юм шиг. Аа. Тэр яг яг манай ярьдгүй сэтгэл рүү багчаа. Түүх гэрийн хэлтэлтэй. Аа. Үүсэг. Оо, ингэж үүсэ юу? Оо, ноо цаан ахын үүсэ. Тэгээ манайд л үүсэж юм 100% entertainment л үүсэх гэж байгаа. Биш энэ тэгээд үүсэ чинь тэгээд тийм телевизтэй болсон юм. Тэгээ болсон баг. Яг анх болсон юм уу гэж угаасаа анх өөрөө үүсгэсэн. Ямар ч event тэтгэлэг мэтгэсэн юм байхгүй яг бор зүрхээрээ исэн баггүй юу? Тэгээд яг 100% entertainment телевиз гэсэн анхны эрхтэй тийм телевиз баггүй юу манайд? Үгүй юу. Фильм зуу, лайв зуу. 104 бол амар шат гэсэн. Захаар 100 гарны 6 байхгүй. Манай энэ 100 гарны 6. Бараг л нөгөө юм дүрсжүүлсэн 104-тэй нүлэн. Ер нь бол тэгээ нөгөө өөр ахч нүлэн. Мөнхирэп гэж явдсан шүү дээ. Одоо тэгээ бисэн захил болчих юм. Одоо мэдхгүй. Одоо миний хэлв үү. Одоо мэдхгүй шүү дээ. Би мэдхгүй. Одоо энэ телевиз болгоно чи үний телевиз үү шүү дээ. Тэр үү шүү дээ. За тэрний. За. За танаа өдр гэж дээ. Манай За танаа старчин болохлоо гэдэр гэж тийм. Танаа старч одоо сүүги. Танаа одоо нэг HD ч нэг одоо нэг сайдий. HD ч одоо нарангийн. Номгол HD ч одоо дэд сайдий. Сайдий гэж ингэж явж штэ ёо. Дэд сноуд гэдэг үг ийх юм. Ер нь бол ийх үг. Тэ? Үйл үйл штэ. Ийх үйдэг хөө. Тэгээ тэрийг бас нэг жоохон мэдчмээр юм шиг байна. Доод бичмээр юм л таа. Тэгвэл бас аа Эй, хүн юм болохгүй юм. Чи хэнийх вэ гэж бодлоо. Одоо л энэ дэпэн. Одоо л энэ дэпэн. Учирлага учирлагаа тий. Учирлагаа муулчлахгүй юм тий. Гэхдээ учирч нь гэхдээ дээр үед менеж ороод ийм март зарт сүүмүү гэл ярингууд шууд гаргацдаг байсан шүү дээ. Тий. Ямар нэг юг уухгүй тий. Цэнзур байхгүй тий. Би ч юм татагдсан. Амраа дөчөрж байгаа шүү дээ. Тэмээч 36 болж штэ. А? 36 штэ. Өө чирэг хэд жил өгсөн буураад идэм хаашин. 36 штэ. Өө би энэ чи 36 гэдэг гэж 2 жилийн өмнөс хэлсэн. Амраг мэдсэн штэ. Амраг чи алтуу уцсан штэ татуулд. Штэ идэхдээ нэг манаа нэг дүү шууд хүү яяахын завдлаг шууд батог шахаж шээсэн. Хаашаа. Яг энэ дух энэ миний энэ дух ингээд ингээд үрчээдсэн аахгүй. Ингээд ингээд юу ингээд массаж хөөш амраахаа гэдэг. Тэний стори хийж гисэн юм а тэр газрынхаа. Үгүй стори хийж өгөө. Үгүй ямар ч байхгүй. Бүр стори хий. Ямар ч би хаарыг хийсэн. Хүмүүс залуу басны. Би хаарыг хийсэн. Тэр эмнэлэгт ажилладаг хүн над өөрөө хэлсэн. Танаа амарч ингэ яваад байх юм гэсэн зөө. Нэр гэсэн юу? Тэгээ над руу амраагийн нөө гэж. Үгүй би ч яаж мэдгэв. Тэгсэн чинь амраа гэдэгт бас бодлоо ярьж байгаа. Ингээд нүүр хилжсэн мэдэг байх ш. Наа чи тгөөр ихе масаж хийгээ хөтөхгүй ш тэ. А тэгвэл наа чи ийм масажд орсон гэж байгаа юу? Тэгээ дүр гэдэг юм гизсэн болчихно. Тэр чинь энэ хамаагүй хамаатайх шүү. Хануугийн эхнэрийн хамаатайх гэсэн. Тэр чинь харин стожиг стори юм. Яагаад ийм заваа юм надад дандаа холбогдоод байгаа юм? Мэдгүй. Байн уу би саруулын их ч нэ байна. Тэгээ чи чи гизсэн гэсэн. Тэг гиз мисэн гэдэг байх болгодог юм яасан. Тэг байгаа л байна. Яагаад надад ийм үйлчлэгийг хийхгүй чамд хийгээд байгаа би яаж мэдээ. Арай одлоо байдаг. Одоогийн дээр дээр өөр ботокс нэр дуусгаа. Тэгсэн чинь ингээд юу байхгүй. Хөөш амрах би таны нэг лайв ч үзсэн чинь таны дух бүр амар өрчлөөтэй дээ. Би нэг дүү нэг ботокс шахчихэд хөөгдөхгүй. Хүүе юу яриад байгаа юм чи одоо энэ залуу малуугаар ингэж хийлгээд наа чи хөксөрчлөөр яах гэж. Гүй ээ наа ерөөсөө тэгдгүй юм гэснэ. Гэсэн шүү. Ийшээ 1 2 3 чиг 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 гэд. Тэгээд жоод байгаа шахаа. Тэгээд энэ галууны саруулуу хоёрыг хийчихсэн шнээ. Аа тэгээд нүсээ тэр
чинь хөдлөх байсан. Үгүй одоо одоо тэгтээ зүгээр л юм билээ нэг. Уугаад тахлаа нэг амар хурдан гарчдаг гэсэн. Тэгээд энэ үрчиж л байгаа юм. Энэ мэдгээр одоо яах вэ? Болно шүү дээ. Галууны саруу, нарны цацраг янз бүр. Токсид энэ хамарнаас дэшиг тарддаг хөөхгүй. Эн чи ботоксын да жиг хааш. Тий шүү дээ. Тийм үү? Би ч нэг айс гоцлын юм. Ингээд ам ботокс ингээд ажилла. Одоо тий тий хүүш яна энэ миний ботокс муу нөлөө үзүүлэх болов гайгүй. Аахгүй 6 сар болоод гарч шүү дээ. Хаа одоо ер нь гарч чаах болов. Ботокс ч юм уу шинэхгүй байхгүй юу? Ботоксны үйлчилгээ ч юм болохоор одоо нөгөө энэ нүүрэн дээр хурцын суллах үйлчилгээтэй тарайлахгүй ботокс. Филер гэдэг нь яг юу? Филер ч юм болохоор дүүргэгч тавихгүй. Аа филер бол юм гэдэг нь аа. Хин синдрелаа хэлгээд байлаа та нараас. Амар синдрелаа чинь зүгээр тэр чинь бол зүгээр л тусаа шүү дээ. Амар чинь нэг өдөр нэг нүүр нь уулаа ирсэн. Макс царайлаг болно энэ. 6 сарын дараа яг гоё болно гинэ. Тэгээд одоо тэрнээс хойш 2 жил өнгөрсөн. Тэрээс эсэргээр эн чинь бүр бүр улам гүнзгий үр хоёр юм өрчлөөстэй болсон. Синдрел тацсан зүгээр тусаа шүү. Тэр эмгэгийг нь хилээжээ. Тэр синдрелийн амжилт хэвээрээ байгаа маань амар чинь. Синдрел дээр хийх. Үгүй синдрел амжилт чинь амар олон салбар малбартай амар том болчихсон шүү. Юу ярьж байна? Синдрел том болсон шүү. Том шүү амар. Манай амар чинь том болсон шүү. Эйжэлэр жоохон бол хөлтний шаач шүү. Тэгээ Синдрела гэдэг чинь зүгээр л туслахгүй юу? Зүгээр татлаа дэмжих таар. Ботокс хийх гэж үзсэн. Одоо барах гарч байна. Дүүлгэл би мань мэдсэн цайрах юм шүү дээ. Цайр нь шүү дээ. Гэхдээ одоо тэгээд байдлаа. Чиний айлтгал хамгийн боломжтой цагаанаар тань уу гэхээс амарчгүй бол цамшиг цагаан болгоно гэж хэлж байгаа. Улан гээ. Энэ яг гээ биш. Хүмүүс гээ гэж хэлбээ. Гомол гэж хамаар тээ. Энэ яг гомо юм байна шүү. Хамаг гэж хөндлөхгүй байх дээ. Гэвч хүндлүүлэгч алдтай биш тээ. Ер нь бүх хүн талд тэтэж алд байхгүй байхгүй. Бүх хүн талд гэр хичээгэл юм бол одоо нэг попер нуу яа нуу энэ өөр үг байхгүй. Би нэг ингэж бодоод ер нь аль болох хүмүүс таалагдахгүй юм хийх тусмал улам вайрал болт юм биш. Ер нь бол тийм юм байна лээ. Гэсэн шууд цуталсаа тайлчлаа. Аль болох энэ хүмүүс яавал нэг хүмүүс таалагдахгүй юм хийх үгээл хийхлээр вайрал болол баахан шүмжл орж ирэл ингэж бүр ингэж ат бол. Дискашн бол. Тийм юм биш. Гэснээр дагах чинь гэсэн. Харин тийм. Би чинь тэр Зулаа секс тэр чи хөх мөхөө гаргаад эргүүлчих гэсэн шүү дээ. Тэгвэл ингээд бүтээр нь бүтээр нь гарах. Тэгээ. Тэгээ нөгөө яг хамгийн анхны шторкн дээрээ. Яг чи зүгээр хэлсэн хэрэг дээ. Хамгийн анхныхаа шторк дээр нөгөө нэг юм гараад яваа. Шутинг хийдэг байхгүй юу? Угаасаа бодож шутинг хийдэг. Тий 20 мөртөө 20. 20 мөртөө л цэцэг байлаа. Аа. Засын батараа. Хойд Instagram эсвэл бол ада үдэд алж байгаа те. Өгсөн бол нэр алж байгаа. Тэр үед чи сошиал мост хитэ хоо юм бэ? Тэр үед чи би анх Севэнд ороод тушаалын ажлын даалгаврын дагуу Facebook нээжсэн гэж бодохгүй юу? Тэгээд тэр үед 10. Тэр үед чи Facebook тэгээд ашиглаж машиглаж чадхгүй юм баг байдгүй. Баахан шалтан зургнууд аа үгүй ингээд зураг аваад хийгэрээ гэж биднес бүр тийм даалгавар өгөх хөх. Тэгэл баах ингээд баг хагас шалтан зураг аваад ингээд хийгээд ахчихсан. 10 их л лайктай дүгсэн. Харах хүн. Сонирхох хүн байна. Би бол Facebook 2007 онд. Ингээд юм. Тийм. Би 9 он байсан. Instagram-ыг бол 2011 оны 7 сард нээсэн баг. Би 12 онд Instagram нээсэн. Би бас нэг 11 юм уу? Би хойд бол байсан даа. Би 11 онд Facebook нэгээд 12 онд би бас ятгсан. Үгүй амар их дагштай болж байгаа юм. Хүмүүс Instagram алдаадах юм. Хин алдчих уу? Манай амир юу бэлээ? Алдаагүй. Шинэ одоо манай яг зөв. Instagram хөгжүүлэх гэж 100 чин боо юм болоо санчаа битээр хүртэл туслаад. Яа хэд яах гээд байгаа нэрийг хөгжүүлж. Уу яах үлт нэрхтэй зам байсан. Фэшн зарцлаа гэж хэлсэн. Тэгэлс нэ 12 мянга болол уйлаа байсан бол хэстэй. Гүйтээ яах вэ? Алдчих юм болж байгаа юм бэлээ. Санчаа би аккаунтаа заарын шүү. Шууд код ин Тэгэхээр тэр чинь мэйл юм уу? Тэр чинь яг миний санаж байгаа миний нэг таньдаг охин гэнт над руу таньдаг охин ш. Чатар авчих. Би ингээд Instagram ингээд пэйжийг хүнээс судалж авахсан чинь энэ пэйжийг зарна гинэ гэд. Тэгээ орч UB comedy юм юу гэсэн юм бэ? Бид чинь аль хэдийн салцсан. 0 жил. Тий. UB comedy Instagram. Жий 2-3 жил. 2 жил юм. Тэгээ би гайхаа хануу чирэ хамт авчихсан. За арай гүү ахаа махс. Нөө охин ч надаа UB comedy бүр Instagram руу орж үзүүлээцэн. Орж гаргаж үзүүлээ. Тэ би бүр yes таага. Тэ шо хана батараа залгаад ингэсэн байш тгсэн байш гэсэн чинь шууд ингээд аккаунтаа яг алдах гэж таарсан байна ш. Тэ би нөгөө хүн наад чинь lower шүү. Битээ аваарай. Юби комедигийн бэ. Тэ зүрлээ батараа хана залгаад 50-60 мянган даах штэ. Followers та. 2 жилийн өмнө штэ. Тэхэд яг тэгээ. Чаа чи өөрөө мдэг байсан ш. Мдэг үү? Өөрөө. Тухайн үед л тэр password-д нь алдагдсан юм уу яасан тэгээд
Тэгээ шууд шууд цагаа. Усуулах гэсэн. Хөлтэйг нь хэлсэн тухай хэлсэн амар өндөр нууцтай пасворд хийдэг үзсэн шүү дээ. Том юм. Том юм шүү дээ. Тэр алдсан биш би бол аюул тэр хүний утаснаас орсон уу яасан тэгэл гарч чадаагүй. Би тэр мэдэх код. Ямар тач тийм тийм дэвгүүл юм бэ? Instagram чадвар тийм. Тэгтээ. Instagram жоохон сэвтэй юм байлээ бас. Одоо амар битүүрийн community бол шаал өгш. Одоо цай. Би ингэж юм байлээ. Чи биш тэр. Одоо за өөр хүний утас санаатаж байгаа санаалууч байгаа чи хануугаар орчих штэ. Дүнгүчиний дагдаг бас буюу чиний хамт ингээд яадаг story юу чи аккаунт бас шууд орчих тийм. А тий чи инсайт дээр угаасаа байж байгаа. Одоо шилбэл ингээд амраагийнхтай миний 26% үйлчлэх гэж байгаа. 26% үйлчлэх. Гайхамшигтай байгаа хөөхгүй. Идэр бол Уланбаяр идэр одоо нөгөө Instagram-ийн ноён өргөлүүд идэрхтэй болохоор 80% үйлчлэх юм байна. Тэгс мөртлөө community нь өөр байгаа. Миний би хоёулаа битүүч нэг дээр нэг юм санал асуулга явуулаад үтсэн чинь миний дагалдагчдын санал шал өөр гарч ирээд хануугах бүр шал өөр. Яг үйлчлэх асуулт. Тэгэхээр дагдаг хүмүүсийн шал өөр байна. Чиний дээр бас хийгээд байгаа гэдэг санал асуулга их гоё юм а тийм үү? Тэр гоё. Тэр шүү дээ. Явуулчих чинь одоо контент хийчих чинь. Тий, их гоё юм биш шүү. Тэгээ санжаатай би яриа. Би чам руу яриад исэн. Босруу яриа. Би чам руу баахан ярьсан чи баахгүй. Тэгээ би санжаатай яриад видео хийчих. Урбан ток чинь бас хэдд орлоо. Урбан ток шүгэн найд орсон шүү танах чинь. Үгүй. Шүгэн найд орсон. Урбан ток. Оо, цац. Харин би ингээд цаа юм аймаас ингээд босооч. Тэр чинь ингээд яг одоо миний үндсдэг аягүй гоё юм уу гэж ш. Тэр чинь ингээд сүүл рүүгээ ингээд санал асуулга нь ингээд эхлээд нэг 5-5000-ыг өгч явчихсан аа. Хамгийн сүүлд файнал дээр 20,000 сансан. 20,000 гэж мэдчихэ. За уучлаарай бараг удаж үнд нөгөө том том судалгаа авдаг гарууд чинь ч хүртэл тийм судалгаа авч чадахгүй байхгүй. Тэгээд мангар том судалгаа гэсэн. Хүн болгон өөрийгөө за тийм дондоо юм байхгүй л хөтэй. 4-5 Instagram аккаунт ороод минийх дээр ороо саналаа өгөх тийм заахгүй шүү дээ. Тэгээд дараа. 20,000 сан гэдэг бол бас амар л юм. Тэгэхээр нөгөө хинийх төсөө хамаагүй сторийн дунд yes нөгөө байж хахад юун яг чи нэг vote хийчихвэр санагддаг байлаа. Уусаа нэг хүний нүг юу? Би юурээс дутаад нэгсэн шиг тэмүүтээ үзээд буцаж иргүүтээ буцаж уншаад үзээд тэмүүт yes or no-ыг дагдахгүй. Тэгэхээр хүний нэг нүг. Тэр чи яг зүгээр хөвжүүлчихлээ юм байна Instagram-ыг. Тэндээс миний хамгийн үздэгч red burger гэдэг байсан шүү дээ. Red burger хөөх юм аа. Тий, гоё тий. 16-тай илүү. Тий, 16-тай залуу. George гэж залуу. Тохон тий. Юу юм тэр red burger? Мэдээгүй. Кино review хийдэг. Яан зэн зэг одоо энэ YouTube мөтөв бол амар community болсон л одоостай. Тэр Red Bull-ийн гоё хаолаатай байдаг шүү тий. Нэг хүүрэг охин бүр хитэн настай юм бий. Эм Bubble Tea-ийн видеонууд хийдэг. Бандга хөөх охин. Жохо. Уатын идэлт мэдэлж байгаа. Хөөхөө. Амар хөөхөө. Ингээл Монгол юм уу тий? Монгол. Улаанбаатар хотод ба Bubble Tea-нуудын Bubble Tea зардаг газруудыг бүгдийг чигсааж байгаа. Амар үний судлаа болох юм биз. Бүгднгээр нь ороод ууцсан бүр амар зү. Тэр охин охны тэр channel бүр бүр амар 100,000 ч авчих шиг. Та нарын YouTube дээр subscribe дээр байдаг монгол channel-уд юу гэдэг вэ? Амраа оны YouTube ухдаг уу? За надад бол Амраагийнх байгаа, чинийх байгаа. Хануугийнх байгаа. Comedy та байдаг нэг. Тий, чиний хэлж байгаагаа юм олж идэв тий. Юм олж идэв байга. Red Burger байгаа, түүхцэг юм байна уу? Түүхцэг. Аа, түүхцэг байна. Тий. Би өстой түүхцэг юм сонсож байгаа. Миний бол юу бол Midnight гэдэг зүүн ярьдаг залуу. Аа, хаяа сонсож байгаа тий. За, уулгачуд нь Yasin Davis юу вэ? Yasin Davis. Энэ уулгач чи тэгсэн чинь. За, одоо нэг энэ уулгачиг Амраа гэдэг нэртэй очно аа. Гэхдээ зөв гоё ярьж байна. Ер нь хүмүүс зөвхөн Монголд биш. Тийм биш. Зөвхөн Монголд биш. Одоо дүнгүйч одоо Японч одоо бас яг нэг локдаун болчихж байгаа шүү дээ. Бүр гэрээс хаашаа гарч болохгүй гэд. Тэнгүүд Японд өссөн хоёр төрлийн мэрэгчлэл байгаа. Мэрэгч байгаа. Биш нэг нь борлуулалт өгсөн байх шиг камер, гэрэлтүүлэг, ийм микрофон борлуулалт нь амар өссөн. Дагаад үнэн өссөн. Сая локдаун уу чин дэлхийн зах зээл дээр Amazon дээр микрофон дууссан подкаст хийгээд. Тийм микрофон. Тэгвэл Японч учраас юу гэхээр ажиллаж чадахгүй байгаа. Гэрээс ажиллаж байгаа. Тэнгүүд мөнгө олох хамгийн амар хаарга нь юу гэхээр YouTuber болох. Би vlogger болох байхгүй. Тэнгүүд ямар ажил өрчнө гэсэн тэр хүмүүс чинь бүгд видеотой авсан бүгд өөрсдөө видеого хийгээд байгаа юм аа ямар ажил тутаад нэгсэн тэрийг эдит хийдэг хүн байхгүй болсон амжихгүй болсон номаг ажилтаарай тийм тэнгүүд юу вэ гэхээр залуучууд хийдэг юм ажил залуучууд ажиллах юм тийм боломж байгаа гэхээр Японд байгаа тэр видеонуудыг
Японы мөнгөөр авц сурсан маягаар өөрсдөө аваад би тийм хийж байгаа шүү. Тийм мэдвэ. Тийм маягаар боломж нь байгаа шүү. Тийм боломж нь холбогдоор. Тийм мэрэгчлэлч үгүйсэн маркетер биз дээ. Тийм маркетер. Yes. Айл эцэг тийм үү. Монголд шүү дээ тийм айгуусаа. Хэдүүлэгний. Хэдүүлэгний бол хэнтэй зурдаг? $20 юм. Залуучууд байсан. Бүр ингээд байхгүй мэдгүй японоч. Хэнтэй зурдаг? Шууд японоор ингээд 120 авц сурсан. Японоор дэмжүүлдэг. Юу нийлүүлээ тэгээ. Хентай зурдаг тийм залууч тийм. Ээ одоо Японд цэцэг зорчлуулалт дээр байрлаад ингээд бүр ингэж юу яагаад хентай зөвхөн хентай зур. Тийм. Аа мэдэн. Оо би би хентайны юу шүү манайха. Хоёр төрлөө. Комик шүү. Хоёр төрлөө. Зөвхөн хентай комик зурдаг. Аа. Зөвхөн комикныхаа нөгөө нэг ингээд зургнуудын зурдаг. Амарлаг зурдаг залууч. Тэгээд Японоор зурдаг. Тийм. Угаасаа ингээд бүх юмнуудын нөгөө явуулчин тэнгүүд тэрнийхэн дагав ингээд зурдаг. Тэгээд угаасаа скетч бүк нэр storybook нэрчдэг. Тэрний ха дагуу ингээд зураа зураал зураал ингээд ингээд явуулчихдаг. Тим хүмүүс айгүй их байгаа. Програм бичдэг монголчууд бол айгүй их байгаа. Зүгээр гэрээсээ бичээл ямар нэгэн дэлхийч флайт болцсон. Кодо бичээл. Чадваргүй юм дээ. Ана энд хөөе. Чадваргүй юм дээ. Уурдан ток мох гэл ингээд суулгаад хөөе. Хөөе. Захөр хөндгийг хар. Манай цагаан цагаан сарын видео дээр их гоё юм байна яг надад. Яг ингэж ярьдаг юм шиг байна. Гоё хэсэг явуул зөө юм шиг. Тийм. Хэрэг тасчлаа мэн тавьчих уу? Дэгэр дэгэр. Бага хүмүүс өстэй тээ. Оо, манай юм чи юм чи зин бууз мууз ямар гоё байл үзүүлдэг. Энэ хориг бууз. Энэ шайку. Жорта. Жорта арон нэг. Энэ хитүү. Арон нэг. Арон нэг. Энэ хитүү. Арон нэг. Энэ хитүү. Энэ хитүү. Энэ дэгдэн сав. Өмнөх гоо. Энэ брэд. Сүүл би бүр нэг 2 3 жилийн өмнө 16 он тахалаа би 800 600 800 800. Бууз бууз болсон дээр би тийм мөнгө төрөхтэй шээ зүгээр ерэн зүгээр байгаагаар л хөчдөг шээ багасаал тийм биш би одоо фууз юус өмсөж байгаа би ч гэсэн би амьдралдаа нэг ч удаа фууз өмсөж байгаа хувшин дээр юу сэрий тийм одоо ингээд би тийм зарим хүмүүс ингээд фууз аймгаа сонгоод ингээд яаж байгаа зарим нь ингээд сонирхдаггүй байх наадах чи яагаад тэгдэг гэж ядуу байлгүй хүмүүс юм үгүй яг тийм манай ч нөгөө сайн бахтан мөнгөхгүй байсан би тийм ядуу байлгүй хүмүүс юу би мөнгөтэй байлж хүмүүс одоо юу Монголд бол ядуу баяа гэж үгүй юу тийм үгүй байхгүй тийм хүмүүс хэлэх өөр юм байна хүмүүний үзэл өөр юм байна тэнгууд юу гэсэн чинь Японд тэр сма баян айлхын хүмүүс нь юм хад байхад нөгөө юм үцээгүй өмнөх нь хөөгтүүд нь ядуу айлын хөөгтүүд нь жоохон мөнгө тулчаад бүх юмээ ингээд ч юм уу те яг Oh sorry. Яг бодлоо нэг тоо авахгүй байх. Зурдаа. Угаас ер нь жоохон бахаж чинь бүүд юм уу? Тийм бид рүү явчих тийм эс. Би үртэл амар юм том. Зүгээр хүний сонирхол болох. Ядуудаа юу дэ биш. Яан дүр. Тийм амар юм том бүүд юмсоо тэр яг би чинь нөгөө намхан яг ингэ таардаг юм том бүүд. Чичээшлээ. Бүүдний баргэлээс дуусах бүүд юм уу гэдэг. Манай ээжи үүсгэлийг тийм сонир. Манайх ч тийм амар болцоотой. Манай ээж төсвийн байгууллагатай ажилладаг. Хүн дээр ядуу байсан. Тийм тэгээ яах вэ? Хуцсан дээр ээж өөрөө сувцсан дуртай болохоор хоёр хүүхдэл тэгжл хүмүүжилсэн юм шиг санагддаг шүү дээ. Тэгэл аль болох аттайхан юм юм өмсүүлчихээ гэх юм. Одоо жишээлүүд ингээд амар ажилддаг байхгүй. Манайхнаас бол хамгийн арчаагүй хуцсандаг нь одоо амар төвшин зэв. Уг нь гой хуц байгаа. Тэгээд дандаа л алрын өмсдөг. Зөв хоолд нь зохицуулахгүй юу? Би бас амар харахгүй бол яг үнэтэй брэндүүд юм л да. Аа. Хойвост очлоо. Тэгсэн мөртөнгөөс ерөөсөө энэ ховцонараа тоож үлдсгүү дандаа аим гоё юм зүг юм ярьдаг гоё үдэн санаа ярьж байгаа. Аа. Би яг дэлгүүр нь багхах тий. Хүмүүний юу ч үгүй. Би ихдээ дөөрэх та чадахгүй. Амраа дөөрэх нь овши уцалтай юм шүү дээ. Өөрөө нь овши уцалтай гэж. Өөрөөр ингэ уц гарч шүү. Чи хайчих чаа өөр бүн доктор уч. Чи нэг айтаага уцалчаа явчаарай. Тэгэхээр би дээлээ шатахгүй өчигдөр өмсчихсэн байна. Тэгсэн чи тийм өөрөө доктор одоо хоёр гурван цаг ярьдаг юм шиг. Одоо хамгийн ганган юм бах уу? Ган. Мөнхгүйш. Тулгаа ганган бах. Мөнхгүйш. Тулгаа. Тулгаа мөнхгүйш. Тулгаа амарч юм уу? Тулгаа. Тулгаа чинь зарим тал дээр надтай юу вэ? Сонирхол нээлттэй дүр гутал пүүз мүүзэн дээ. Энэ нь бол мөнхгүйш ганган. Мөнхгүйш. Мөнхгүйш ятуу мөнгөгүй тэгсэн мэт л гоё. Аа өөр гатус юм орж байгаа. Үнтэн хувц гэхээс илүү тэр үүнд өөрт нь юу хэрэгтэй гэдэг юм бэ? Нэг өөрийг л тийм шүү. Мэдэн ойтон болоод гадна татна байж байгаа. Тэгэл нэг юм уучраа болохгүй нэг хэсэг үедэж нэг юм зар юм зэрэг олцсон юм а зарч марж үзэл. Та нар тийм байс тоо. Өөртөө зараа дампуурсан шүү. Тэгээд тийм амиг зардаг байсан. Шүү. Зарагийн хамдрал эчэндэм хамдралын хувцс надад оруулчихсан. Оруулж ирээд тань яг зардаг байсан. Сүйд би ч бүр юу зараг баларсан шүү. Эмхтэй нөгөө нэг
Өө би Ланжери Secret PCL аппарат гэж шүү дээ. Нөгөө нэг. Кейбл үү? Үс үс сургалтгүй. Аа. Гар аппаратууд. Тэр чинь нөгөө нэг би тэрийг харахгүй юу? Тэгсэн чинь нөгөө нэг яг эмнэлгийнх чинь нэг удаа орох болохгүй үнтэй шүү дээ. Аа. Нөгөө нэг захиалгаараа захиулаад дөнгөд олон үйлдэлтэй хошуугийн солилдог. Пүсийний өнгийг бас тэр чинь бас цайруулна гэж. Аа. Тэгээ үсгүй бол. Тэгээ сорив бас бүдгүй. Тэр би амарлаг үйлчлэг нь сайн уу те? Айгүй эсэ. Тэгээ би судлаа айгүй хоо. Судлаа судлаж байгаа оруулж ирээд. Тэр чинь үнтэй болохоор хүн цог хавд юм. Тэгээ нөгөө таньдаг хүмүүсээр явахдаа ихчлэр лөө албагдав. Тэгсэндээ ихсав. Гэртээ очиж гарахгүй. За. Чи өөрөө цайруул зэрэг гэж юм гэж. Миний дээр цайруулчаад гараа. Мина мина уу гэж. За энэ нэвтрүүлэг айгүй гоё нэвтрүүлэг байсан. Одоо ийм нэг юм ярьдсан байсан бэ. Угаасаа тийм шиг таацууд нэр арай гэж дууссан шүү. Айлуудаа. Энэ оскар байна. Энэ дээр гүйцэд бүх цагаас. Аа өөрт тийм ч ойлгохгүй шээ. Аа учирд ингээл амжилтанд хүрсэн. Энэ нэвтрүүлэг гэж хэлж байна. Учирдын амжилтын нууц бол айлууд дээр юуж мина уус юм. Заатрынха боин. Цайрлагч хэ боин. Бооор амир лазер хайцсан сууд. Заатр заатр үүш. Энд чи яг үнээр зарахгүй шүү дээ. Бас нэг хөөх яг нөгөө дараагийн үйлчлэгээ нэмээд 100-ийн хулуу нэг 150. Дараа нэг чанар шалгаж өгнө шүү дээ. Яг гартаа үнэ авдаг уу? Зарахгүй утсан дээ. За, зарахгүй утсан. За хэдэн жил болсон юм шүү. Сайн. Хэдэн жил болсон юм? Ашиг бий. Хагас жил зэрэг. Ашгийн сайн гэдэг ашгийн сайн гэдэг нь харагдаал байна л да. Одоо их сайн яж байгаа юм. Сайн яваа л тийм. Чиний ашиг чи одоо ч үргэлжлүүлж байгаа юм шиг. Тэгэл би энэ бизнес найз хамтаа болоод байсан та. Өнөөдрийн нэвтрүүлгээс ойлгосон юм гэсэн чи. Учирлан янх юм байна. Амраад. Гарсан янх аа. Ханамбур хэцүү юм байна. Ханамбур яг л дуусч байгаа юм байна. Зулаа нь болохоор бүр порно зураг авалттай болж байгаа юм байна. Амин. Энийг хит муудаас юм уу? Тэг би хамгийн гэм биштэй. Мөнхч хипхоп дуучин юм байна. Ганцаар гоё хөвч. Би хайр болсон гэж бодсон юм байна. Би мөнхч ганцаараа тэтгэлтэй агш. Энэ memory интер зүүлчихсэн. Үтгтийн мөнхчингийн гэхдээ яагаад тэр мөнхчин байдгийн зэ? Ган байд. Энэ үед баг бүх октод. Ой, ой, ярих хэрэггүй. За, би бол болнаа гэж болохгүйсэн. Одоо гаражийн зочдоос ямар ямар сонирхолтой зочнууд байна. За, баярлалаа. Аа. Энэ зочд хой. Шал сонирхолтой асуулт. Амраа үс өөрийн ярих л үхгээр ирэх нэг хүнийг бол ичихгүй ярьдаг байхгүй. Ярьчих уу? Дашгач тэгэл. Аа миний нүднээр би минийг амгаар авч байгаа. Одоо баяртай муулахгүй. Киногоо зарах чинь хэлчихэд киногоо зарах. Одоо яг тэр бүхний нууц манай кинондэр байх. Өнөөдөр киноны үеэр амар гоё юм байна шүү дээ. Юу вэ? Манай ганц боо гаргаад. Ийм зөв. Яг крашилдаг бүхнийхөө нүдэн дээр. Яаж вэ? Ингэсэн. Юу асан юм? Яг тэр ангийн зохиолын бид нар яаж вэ? Би бичихгүй тэгээ ган ингээд боо гаргана гэдэг зохиолчихгүй байгаа илийн юм бодоод. Тэг чи эмгтээ туслахтууд бутаад. Тэг чи маань энэ зулаа маань найз байгаа гэх. Тэр найз нь болох дээр. Жүжигчин баггүй юу? Тий. Жүжигчин тэнгууд ган тэр найз нь ер нь найрах гэдэг ингээд амар олон шадалж байгаа. Крашлаа. Тэгээ тэг тэгсэн чи ган нөө зохиолоо уншиг өөрөө боо гарахаа мэдхгүй. Аа тэр хэнийг дууд муу бистомстой гэх. Баярлал нөгөө охин. Тэг чи дэвшгүй. Тэг чи шууд яг зохиолын хэсэг бол за одоо ганга боо гаргана гэж шаарч. Яг нөгөө нэг охин руу ингээд боо гарах гэсэн болоо. Тэг ингээ хагас шутлахаар болоо тий гаргасан уу тий? Тэг гаргасан. Ингээ шутлахлаар угаасаа бодлоо болохгүй. Яг жигнэсээ гарах гэдэг. Тэг гаргасан чинь нөгөө үгч яасан. Тэг энэ хоёр холбоо болсон шнь. Холбоо болсон. Гүд я хамгийн зүүн далаа гүмбэлцэн гэхэр чинь тал талаас нь аймарсан харсан. Айгу буруу хийж байгаа. Би бол хийсэн чи. Чи зүгээр бэйли хийчихээ гэдгсэн бохгүй би. Ингээд сайн хүн бэйли. Син зүгөө ээ зүгээр би гээд тэгээд баг. Ганх яг өөрөө бүр намайг амар сайн тавуулан үнэлдэг хүн юм шиг байна тий. Яг бүр хитрүүл зардаг тий. Тэгсэн чи яг нэг өөрөө ингээ бодохтой бол амар гэж боддог. Тэгсэн мэт яг амьдрал дээр нэг өөр үү. Эе энэ чинь яг одоо жишээрүүд шоуд дээр. Яг царай муутай
Мөнгөгүй хүний хувьд бол шүү дээ. Эхтэн хүнд ямар боломж өгөх вэ? Энэ чинь намхан бас тэгээд юм царай муутай. Тэгэхээр ямар боломж өгөх вэ? Тэнийг зөргөттэй байх боломж байгаа хөө. Тэр нөгөө гой том битээ царайлаг залуучууд ингээд дуурж ялж ган хажуудахт мангар өрд идэхтэй зөргөттэй ингээд өгшөө би ч аа. Тэгээд аран гэд яг ингээд октод итгэлдээр үн явах хөө. Боломж. Гэтэ манай ганцхан бас харин ч хөөрхөн хөөрхөн октодтэй яваад дүүс. Аа дандаа гой гой октодтэй. Одоо энэ дандаа хой хой яж чи би удаа хайхад идэв юм. Таван бол цаг тэр үнэн. Оо, юу нэг дандаа байгаад. Тэгээ яагаад дандаа гоё байж чинь бас нэг юм байгаад лах гэдэг. Тэр хэлсэн байх таван бол цаг шиг. Тэр нэг найрлалтын систем байна уу? Тэр нэг мундаг юм байгаад. Өөрөө трийгээ нууцлаж мууцлаашаа. Нөгөө нэг эдитер би нэг киноны нээлт үтлэх явсан шүү дээ сүлд. Оо, ямар кино нөгөө нэг жижиг мишка эдитер тоглосон. Нийс хөөхөө. Доор нь мишка видео цуудсан юм гараад ирсэн. Тэгээд бидэртээ мэдлжсэн эмхтэй мишка шишка их өөр юм гэх юм аа. Бараг өргөж авч басгаж ирэх эргүүлж мэргүүлээ. Нөгөө зүйл. Вэ, юурын охтуудтай их гоё яарсан хаалга малга. Би чадлаж байхгүй юм. Тэгэл болоо байхгүй. Тэгэхгүй энэ шиг оо шулмаа гэдэг. Би ч болов ажи тэгж авч тийм. Би ингэдэж байгаад тэгдэж штэ. Би нөгөө айц гэдэг загнаасан штэ. Тэгж. Аймаа загнаасан. Нодж яасан. Зүрхэн нь ороош яасан мэт штэ. Нодж бид тийм контент хийдэг баг. Нэг санаа манай ярилцгээе санжаа бид гурав нэг хий уусан. Шаагаад. Төгөө байгааг үгүй те. Төгөө сүлд гис. Уугаад. Тэгээ уужгаад 2-2 пиу уучаад харих болоо. Тэгээ арсан чи манай нөгөө нэг орс дээсэн. А биш. Карантинд орсон байсан. Тэгээ хайхгүй. Тэгсэн чи. А яг видео кофе гэсэн байгааг санжаа манжааг арсан чи энэ авсна. Чи надад карантинда юу юу гэвчлээ. Усанд орж ийн үү арс чин зурцаарч ийн үү. Гаргаж байгаа маргаж байгаа. Ни балаар живж байгаа. Чи бити мана очлоо байн байн яриад бид нар одоо эндээс хэдэн үхээ авах юм авах юм бөө солиорсоо. Тэгсэн чи гинт нөгөө тэгсэн. Чи хоёрт аа. За чи муу хану гэдгийгсэн. Одоо давраад хараа гэсэн. Үстний юм зөө. Нүүр нь харагдахгүй зөө. Ингээд ингээд видео код гэж зүгээр за ахаа загнуулваа. Ахаа загнуулваа. Яг ингээд амьд толуу зэрэж чадах болов. Яг ингэ кантин барай дэмэл чи яах вэ? Яг хануугаа орсон дээр нэг хүн ингэ хутга орсон зэрэг дам нааш орол алах шүү. Би учирлын найз хүм. Яг нэг л бүлүүл яах вэ? Хутга орсон зэрэг аваа гэхгүй. Кантин барай тогтсон байхгүй юу? Тийм үед манай хануу бол зүгээр бас яг юм ярьж байгаа л алуулах баха. Энэ юм. Үгүй наа чи хүрээ бисэн үү? Амар чанга гэдэг үү? Юу Юу нэгэн чанга ярина. Би ч юу нэгэн хайр гэж чанга шүү дээ. Хамгийн амар хөөсөө хүүхэд нь бүр яг дөрөв амар чанга орил. Бидний хүүхэд хэдтэй вэ? Хоёр. Хоёр үрж. Бидний хүүхэд манай хүүхэд чадсан. Чанга. Төвөгийн баг бас бид гур. Би хийсэн шүү дээ. Өргөн тагур яриа юу шүү дээ. Яриаггүй. Ярьсан шүү дээ. Гэхдээ надад бид чанга ярьдаг. Бид доголдор явдаг байхгүй. Дахин бид дөрөв чанга ярьдаг гэж үгүй гэж яриаггүй. Дахин бид доголдор явдаг байхгүй. Тэгээ доголдор явж үрж ичээд аваад ижил нэг өдөр амьдсан юм шүү. За. Тотоо нэг зэт. Төгөл төгөгийн хүүхд гараад дараа манай хүүхд гараад энэ хүүхд гараад. Дун дун дун. Чиний бол хайхдаг шүү дээ. Тий. Танаа хүүхдсэн. Миний хүүхд гэсэн. Оо тийм үү? Тий, одоо нэг юм чар юм ингээд. Аа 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 аа. Гэнэ гэнэ гүгүн. Танаа хүүхд гэсэн жоох шүү дээ. Тэгээ жинжиг хач юм юу? Бүөр юу ярьж барьдаг болсон. Тий. Энд хөгш юм жаах. Энэ дотроос ганцхан үнийн нэр хэлсэн. Миний нэр хэлсэн юм байлээ. Намайг таньж нэ. Энэс хол байлаа. Зүгээр. Би хэлсэн юм би бас бодод. Одоо энэ буруу юм ярих гэж ой. Би зүгээр ирээдүйд манай охин гангатаа сууж магадгүй. Одоо энэ чинь ингээд сингл одоо дахиад нэг 15 жил явчихвал манай охин 18 таа. За нөхөр нь 29 таа гэхэрч та. Манай охин 18 таа гэдэг энэ чинь нэг дөнгөж 40 төрж байгаа. Үгүй шүү дээ. Үгүй. Юу яриад байгаа. 18 таа одоо 33 таа. Яг 50 таа. Чи дөнгөж 48 тал байх юм. 48 тал байх гэсэн үг тийм. Тэгэхээр чи баг магадгүй байхгүй. Боломж бол байгаа. Боломж байгаа. Би тэгээ бас Тэсас. Тэгээ би Чиний гайгүй байх гэж өгдөө. Тэгээ сууга 10 цаг. За энэ бол ер нь уран сайхны хэтрүүлэг гэдэг юм байна. Яг яагийн үсэл бүр байна. Ойлгохгүй ингээ зүгээр л яг үнэнээс яриад энэ юм мэдрэл муутай болгаач гэж бодох юм уус. Бага шоу байна. Чи нэг жага ах шиг нүдүүдээ ирмэлдэг. Энд чинь тэгж ирмэхгүй шүү дээ. Ингээ хараач. Хамгийн гол нь хүмүүсийг жингнэсэ гэж бодох ч юм шиг болохгүй шүү.
Тэгчиж энэ нэвтрүүлэг вайрал болно. Аа зүгээр гар маань юм болно шээ. Би яавал вайрал болох уу гэж бодлоо одоо тийм. За за за. За за одоо төгсгэлт нь төгсглэх нэг 2 минутанд киногийн мэдээлэл ахиж өгөө. Тэгээд дуусгая да. Тэгээ хаагур хаагур гарч байгаа. За минь амраа мөгч өгөөрэй. Аа за манай кино тэнь юу нь бол ингэсэн. Тэник кино гэдэг нэрийг энэ нөхцсөн. Ханаа өгөөд. Яг кино бол биш sitcom situation comedy. Тэгээ нэг 20-20-22 минутын ерөнхийдөө юм нэг богино богино situation үсэл comedy болж байгаа. Тийм баа. Ерөнхийдөө тэнийг юм чи юу нь яасан ч яах гэж бодож байгаа. Тийм. Гэтэл ерөнхийдөө бол одоо жоохон юу гэдэг нь арай өөр нэг юм нэг онцгой тэнэг учраас тэнэг л хийсэн баг. Яг тэнийн тэнэг биш арай нэг юм өвөрмөц тэнэг учраас тэнэг гэсэн баг гэж боддоо шүү. Өөр чинь Монголд хийж байгаагүй юмнуудыг кинон дээр гаргаж тэнэг цу учраас тэнэг кино. Аа. Өөр юу гэж хэлэх вэ? Жоо барууны сэтэлтэй. Тийм. Тэгээд аа нэг би нөгөө нэг кино ингэж үзэж хахад манай Монгол яг тийм байхгүй гэжэлж байна даа. Сонирхол шаачна. Гэхдээ яг одоо Fort Wall Break гэж үүдэг. Одоо Deadpool гэдэг нь шүү дээ. Тэ өөрөө кинонд байгаа юм мэддэг. Тийм тийм. Манай кинон дээр бас Fort Wall Break явж байгаа юм бол эн чи кино шүү дээ би стаар нэг удаа цацаа гэдэг ч юм уу тиймэрхүү бас нэг ганц хоёр юм хийж үзсэн байгаа. Тэгээд үзье гэвэл Univision, Sky Media, Sky Go, Dish, Look TV, Xmax бас нэг шинэ стриминг платформ байна. Univision-ээс одоо тэгээд ингээд багцаар нэг дээр авах юм. 16,000. Оо нэр дээр Xmax-ыг нэрэ чамд хэлчих. Айгуу гоё яг контент мейкерүүдэд зориулсан тийм платформ гаргаж байгаа. Оо тийм үү хэн гаргаж байгаа? Хагин филмсийнхаа. Хагиных нь нөгөө өргөл одоо лайв стрим яг өчигдөр нээлттэйсэн кинотой. Тэгээд яг нөгөө контент мейкерүүдтэй хэр юм уян зөөлөн. Юу нь бол амар уян зөөлөн. Одоо юу гэдэг чинь яг бусдантай нь харьцуулмаргүй байна л да. Тэгээд зүгээр судлаад үзээрэй за. Юу нь бол контент мейкерүүдтэй илүү контент мейкерүүдэд зориулсан гэдэг утгаараа хамаагүй бенефиттэй. А нөгөө орлого хуваалт молт нь ашиг байна шүү дээ. Ашигтай бохон дээ. Тэгэл тэр сайн явал хин сайн байх уу гэхдээ бид нар сайн байна. Тэмүүт нь нэг проклик гэдэг байдаг шүү дээ. Би бол тэгж олсон. Зүгээр. Телефон чинь. Чамд бол friends with benefit аягүй хөөе. А бага. Чи ямар X-max ярьж байгаа гид холоор нь зүч зүч. Яах гэдэг юм хамт явах гэдэг юм уу түүх дуусгаад. Сөлдөд. Утгаар чинь нэг За. Ярих юм байна. Нүгт бүгд надтай нууцтай байхгүй. Тэнгүүд нь намайг амар оролдоно. Надаар амар оролдоно. Хануурт надаар оролдож байгаа нэг өдөр айгүй бол чи алуу чи бүр гэр бүлгүй болно шүү. Уусна. Чи яваа сайдлах. За одоохондоо гэр болгүй хүмүүс. Чи яваа сайдлах. Ер нь би байж тээ. Би надад нууц байхгүй. Би л энэ үнэн үү. Одоо нэг юм хэлэхэд байж тээ. Ер нь бол ингээд нэг миний өөдөд томроод байгаа хүмүүс хэлэхэд бүгдээрээ над дээр нэг нууцтай шүү. Одоо бол би л томрч болох юм байна. Одоохондоо чи л болно те. Яг л яг энэ өөрөө зүйлээ энэ өөрөө энд нууцтай шалцтай. Чичиг чичрээ шалцтай. Тэгээ энэний найз чи миний краш. Манай нөгөө нэг найзыг крашлдаг гэсэн шүү дээ. Чичрээг юм уу те? А нэг үдсэн те. А тэрийг аим багтлаа. Үгүй ээ манай найз руу энэ одоо телевизээр ингээ яриад ахын зүгээр. За тэр кино үзээрэй. Кино үзээч. Гэтэл нэг юм ярьцгаа уу гэсэн. За ярьцгаа. За ярьцгаа төгөөсэй чинь те. Гэтэл төгсгөл ярьж байгаа гангыг л ярих гэсэн. За яах вэ? Ярьч те тэгэл. Ярьч зүгээр гинэ. Ярьхгүй байж үлдээж байгаа юм те. Энэ ганг чинь угаасаа тийж амар ч тийж мэдэрдэг юм бэлээ. За. Маань яа тхэн бид гуру гуруулаа ингээ угаа сууж яахгүй юу? Одоо энэний краш. За ингээ. За хажууд нь нэг айл. За тэр нь яг ингээд гурван найзтай яасныгаа яриадах юм аа. Краш та яа? Краш та. Зэрэг үү? Би зүг байж ойлгосонгүй. Яасан? Гурван найзтай зэрэг юм. Гурван эмэгтэй. Гурван эмэгтэй. Гурван эмэгтэй найзтай яасан. Тэгэл хоёр эмэгтэй те тэгсэн гэл одоо хамаг секси хандрал юм ярьж байгаа. Харин тийм шүү дээ. Гоо ер нь нэг. Би тэгээ ингэж бодсон шүү дээ. Би ингэж секстэй сайн шүү гэдгийг ойлгох гэдэг юм болов уу гэж бодсон шүү. Мачо гэдэг юм уу? Гоо мачо биш. Зүгээр битээ тэргүүл нээлттэй байх хэрэгтэй байхгүй юу? Аа за. Юу аа мачо 300 гэсэн. Аа? 300 гэдэг. Гэхдээ яг хэлсэн. Ер нь бол би жоохон сүлд орсон ч гэсэн баг 300 гэж яриадсан ч үнэн шүү гэж ярьж байлаа. Дээлх нь ер нь Японд болсон шүү дээ. Вэ? Тэр чөө 297 байсан мэт. 297. Тэрнээс хойш нэмчихсэн яа. 7 өдрийн 5 өд ажлын 5 өдөр. Одоо муу би хос гарлаа маллаа. Тгийж ярьсан шүү дээ. Би гангийн дараад амар олдоо одоо явахд хойлнаа хой болсон шүү дээ. Гэдэг яа. А өөр бидээс гадна өөрхөн үйлдэл хамт тоосон. Жичгэн бид хоёр зав. Нүүн залхав. Бас чи азгүй байхгүй. Тэгвэл амраа хар. Амраа хар. Юу яа? Юу яа? Oh my god. Жичгэн чи яа?
жижиг цогтой жижиг. Цаасрын production ханах үсэ. Мод штэ. Эчтийн Монголоор шинийн гурванд гарна тий. Санжаагийн бас нэг санжаа орон зайгийн бас нэг арим контент авах гэдэг бас тий. Та нар бүгд эрсэн гэж тий. Web in demiu. Demiu. Тий. Оо тэр дээр ч бас баах юм болсоо. Одоо яа. Чи бас цагаансраар хэлчих гоё. Оо тэр чинь нэг producer нь битэри чинь загнаад одоо тэгэж асуу ингэж асуу энэ нь уух муух гэдэг одоо тэрийг одоо voice болон авиаслын монголчууд юм хий producerлж байгаа юм байна лээ. Нөгөө нүдэн шилээцлээ. Үгүй. Тэрний их нэр нь аа тэгээ. Тэгээ Iron Fist гэдгээр алдартай Монголын мундаг продюсер байгаа. За за за. Тэгээ болж үтггүй юм зөндөө ярьсан шүү тэр контент дээр тэгээ бүгд тэрэ зохио шүү. Ер нь зохиолоо. Бүх юм зохиол. Тэгээс өөрөө юм Шекспир хэлсэн байдаг юм амьдрал юм гэдэг. Яг бидэртэй амьдрал дээр таарвал бидний нэр чи бас өөр гэж шах. За микрофон авах. Бичам татагдсан.